өргөмэн үзүүлж байна. Оюу толгойн асуудлыг ярьж попордог гişүүд худалдагдаад чимээгүй болдгоо гэж хүмжлээд байдаг л да. Худалдагдахгүй байх баталгаа бий юу? Хэрвээ тийм байсан бол оюу толгойн энэ том сэдвэрүү анхнаасаа яах гэж байгаа юм те. Оюу толгойн бүх баримтуудыг л нууцад хамааруулсан байна гэж юм сүртэй юмуд ирсэн байсан. Хин юуг нууцлаад байгаа юм? Одоо би агуулгыг харуулж чадахгүй, ярьж чадахгүй нууцын тамхтай. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх үе, тий? За тэр дубаан гэрээг өөрчлөхгүй гэдэг одоо өөрчлөхгүй тулд улс төр болон стратегийн одоо дотоод нууц ажиллагаа Бракуда гэж нэрлэж явуулсан байна. Дубаан гэрээг цуцаллаа гэж оюун эрдэнэ сайдын засгийн газар ингэж попорчсэн шүү дээ. Тэгээд цуцлаагүй юм шүү. За та жоохон тайвшраад цаа. Гол нь нууцын тамхтай асуудлын тоон дүнг өөрчилж мөнгө угаасан байж болзошгүй гэдэг нь яг ямар асуудал хэлж байгаа? Мэдгүй, би мэдгүй. Номер нь үл мэдэгдэх машинууд дагж байна гэсэн. Хэн дарамтлсан тань? Мэдгүй. 5 дугаар сард энэ оны 25 оны Монгол Улсын засгийн газар Rio Tinto-г авилгатай холбоотой гэж үзээд Английн шүүхэд өгсөн. Тэгээ сая ялагдсан байлаа л дээ. Монголын талын хуульчид муу ажилласан гэсэн үг үү? Тэр арбитртай холбоотой асуудлууд бол манай хүрээ хязгаарт шүүхгүй. Шүүхэд олон юмны гацаа болоод байгаа анхны хөрөнгө оруулалтын гэрээг тэгвэл одоо өөрчилж чадах уу? Яг уу бид нар илүү хувийн хэлэгчийн гэрээр хандж байгаа. Бизнес эрхлэгч та санхүүгийн эргэлтийн зээлээ NetPay-ээр санхүүжүүлээрэй. NetPay бизнесэд хэлэх боломж бий. Үзэгч та бүхнийхээ өнөөдрийн амгалан айлтгахыг өргө нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. Бид энэ удаа Улсын их хурлын гишүүн оюу толгойг хянан шалгах түр хорооны дарга Батнайрамтай ярилцахаар ураад байна. За бидэнд цаг гаргасанд баярлалаа. Сайхан үйлчж байна уу? За сайхан үйлчж байна. Орой минь төрхий. Сонсгол гээд нэлээд завгүй буужигнаад байна уу? Харин тий. Ер нь бол маш завгүй байгаа. Хэдхэн хоног үлдсэн байна? Тий одоо сонсол болоход хэдхэн хоног? Ер нь 7 хүрэх хоног үлдсэн байна. За тэгээд ер нь бол олон сар хүлээсэн одоо ер нь бол том үйл ажиллагаа гэж. 7 сараас хойш гэдэг чи одоо 5 сар бэлдсэн. 5 сар энэ сонсголтой холбоотой материалуудыг цуглуулж ажилласан гэсэн үг шүү дээ. Тийм шүү дээ. Маш их материал дээр цөөхүүлэхнээ өдөр шөнөгүй нэгсэндээ 5 сар ажиллаж бас маш их юм олж мэдлээ. Ер нь шоконд орсон олон зөвлөж болсон байна. Ер нь оюу толгой талаар огт мэдэхгүй байснаа ч ойлголоо. За ерөнхийдөө миний хувьд ч гэсэн сэтгүүлчийн хувьд оюу толгойн асуудлыг нэлээд олон цуврал нэвтрүүлгээр гаргаж тавьж байсан. Тэгэхээр би тантай оюу толгойн асуудлаар оюу толгойн зээлийн хүүг бууруулах боломжтой юу? Онтрик голдын эзэмшлийн маргаан хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх шаардлагатай юу? Монголын талын хүртэх өгөөжийг нэмэгдүүлэх гэсэн ийм 4 ерөнхий агуулгын хүрээнд ярилцах болно. Тэгээ ярилцлагынхаа эхэнд танд нэг юм харуулдаг. За оюу толгойн асуудлыг ярьж попордог гişүүд ерөнхийдөө худалдагдаад чимээгүй болдгоо гэж хүмүүс шүүмжлээд байдаг л да. Танд худалдагдахгүй байх баталгаа бий юу? Танд ер нь мөнгөний амлалт санал ирж байна уу? Үгүй. Санал ирэхгүй байгаа. Санал ирэхчгүй гэж бодож байгаа. Ер нь ялангуяа хянан шалгах үйл процесс гэдэг бол өөрөө бие даасан явах ёстой. Ямар нэгэн нөлөөлөл огт байж болохгүй. Энэ өөр хууль босхгүй. Тийм учраас би анхнаасаа ч гэсэн нээлттэй хэлсэн. За ямар нэгэн нөлөөлөл орох вэ? Нөлөөлөл орох, оролдлого орох юм бол би олон нийтэд нээлттэй одоо хэн байсан ч хамаагүй ярина гэсэн. Тэгэхээр энэ өөрөө нээлттэй процесс явах хэрэгтэй. Ямар нэгэн үнэлгээний нөлөөлөл огт байж болохгүй. Тийм учраас үгүй шүү дээ. Хэрвээ тийм байсан бол оюу толгойн энэ том сэдвэрүү анхнаасаа яах гэж байгаа юм те. Тэгэхээр миний хувьд бол түр миний хамгийн их асууж. Ер нь яагаад оюу толгойроо гинт дайраад байна уу? Үе үеийн л парламентод оюу толгойг шүүмжилдэг, попордог гişүүд байдаг л да. Попорж оноо авах гэсэн сэдв чинь байсан уу? Үгүй ер нь юу яг 2024 оны 12 сарын 19-ний өдөр. Одоогоос нэгсэндээ яг 11 сарын өмнө миний яг Gmail дээр нэг имэйл ирсэн. Ер нь Монголтой холбоотой ямар нэгэн гадаад мэдээ гарах юм бол миний Gmail-ээр notification имэйл ирдэг байхгүй. Монголтой холбоотой ийм мэдээ гарлаа гэдэг. Yahoo News дээр оюу толгойг арбитрийн шүүхтэр одоо Ontrade ялагдлаа гэсэн мэдээ байсан. Ontrade гэдэг компани оюу толгойг арбитрийн шүүхтэр яллаа гэсэн одоо Vancouver, Канадын Vancouver хотод. За тэгээд энэ мэдээ нэгснөө бүх юмний эхлэл байсан. Энэ ямар шүүх ажиллагаа яваад Ontrade гэдэг ямар компани гарч ирээд оюу толгойг ялчуу. Энэ нь Монгол улсын эрх ашигт
ялангуяа оюу толгой төсөл дээр ямар ач холбогдолтой юм бэ гэдээ нэгсэн ухаад хэлсэн. Бараг одоо 2-7 хоногийн дараа санаж байна. Яг эдийн засгийн байнгын орон дээр тэргүүн шалдар сайд гамтмөр багт тий. Монгол Улсын засгийн газар 34 эзэмшдэг 5 хүн энэ мэдээллийг мэдж байгаа. Яг тухайн үед бол яг мэдээлэл авч чадаагүй. Монгол Улсын засгийн газар ямар ч оролцоо байгаагүй шүү дээ. Тэр хамаагүй шүү дээ. Оюу толгой төсөл дээр бид нар 34 эзэмшдэг бол ямар нэгэн арбитрийн шийдвэр материаллог одоо тэр бүгдээрээ Монгол Улсын эзэмшилд шууд нөлөөтэй тэр тэгэл ард нь хэдэн тэрбум долларын үр дагавар яригдах байхгүй. За тэгээд ухаадсэн чинь одоо онтрой те одоо 21 онд оюу толгойг те арбитрд өгөөд гэрээгээ байгуулахгүй гэсэн агуулгаар тэгээд явсаар байгаад 4 жилийн дараа буюу 2024 оны 12 сарын 19-ний өдөр онтрой арбитрд ялсан байна. За энэ ялсны дараа 2 сарын дараа бүр 2004 оноос гэдэг чинь 20 жил хийгдээгүй оюу толгой онтрой хоёрын нөгөө 2080-аар ашиг хуваах гэрээ 20 жилийн дараа арбитрийн шийдвэрээр албачсан байна. Тэр үед би хэлээдсэн шүү дээ. Нөгөө Монгол Улсын эрх ашиг хаана байгаа юм бэ? Стратеги орд байх чинь 2 гадаад компани ашиг хуваах гэрээ 2080-аар байгуулад арбитрийн шийдвэрээр албажуулчаад хахад Монгол Улсын эрх ашиг хаанч дурддагдаагүй орхигдсон байна. За энэ гэрээ байгуулсны дараа яасан бэ гэхээр татвар руу бодолд явагдаад тий ба татвар руу оюу толгой албан хөсөлтөө өгöd би одоо онтригийн гэрээ байгуулсны хүрээд онтригийн 2 лицензийг оюу толгой шилжүүлж авах гээд байна. Татвар хэдийг төлөх вэ гэж одоо бодолдод явж исэн байна. За хэрвээ энэ ингээд сарын дараа магадгүй энэ мэдээг тий олоод ч юм уу эсвэл гаргаж ирсэн бол тэр татвар дээр бодолд нь яваад одоо өнөөдрийн бидний яриад байгаа онтригийн лиценз оюу толгой руу хэлтрүүн шилжчих байсан юм бэл. Энэ яригд явж шилжчихсэн бол өнөөдөр бид нэр оюу онтри дээр төрийн эзэмшлэх хуугимжээ ярих цаг нь оройтчих байсан байхгүй. Тийм учраас энэ үнэхээр одоо зайлшгүй те одоо Монгол улс эрх ашиг хамгаалж онтри гэд стратегийн ач холбогдол бүхий орд дээр Монгол нэгэнтээ лиценз хамаарж байгаа бол Монгол улсын эрх ашиг үндсэн хуулиараа ч гэсэн ашигт нотомлын хуулийн 5-5 8-1-ийн 7-оор бидний эрх ашиг яригдах хэрэгтэй байхгүй. Энэ улсын хурлын бүрэн эрх байхгүй. Тэгэхээр улсын хурлын гишүүд нь мэдээг байхад, улсын хурл нь мэдээг байхад, шийдвэр гаргаагүй байхад энэ хоёр лиценз шилжих үйл ажиллагаа аль түрүү явж исэн байхгүй. Тийм учраас энийг одоо бүр хянаа шалгах төр хороо битгий хэл байгуулах хэрэгтэй бол цаг алдалгүй байгуулах одоо нэн шаардлага тулгарсан учраас энэ явсаар гоод ингээд хянаа шалгах төр хороо болоо явцсан. Ер нь бол Rio Tinto талаас бол Ontario Gold-ийн 2 талбайг хөрөнгө оруулалтын гэрээнд оюу толгойн бүлэг ордод хамааруулнаа гэд ингээд маш тодорхой заасан юм дээр энэ дээр маргаад авах зүйл байхгүй. Монголын засгийн газар оюу толгойн 34%-ийг эзэмшдэг шигэ энэ 2 ордын ч гэсэн 34%-ийг л эзэмших асуудал шүү дээ. Маргаад авах юм байхгүй гэдэг. Гол маргааны гол асуудал нь юу юм? Яг зөв. Тэгэхээр Rio Tinto ч юм уу оюу толгой бол одоо дандаа л тэгж ярьж байгаа л да бид нар 20-80-аар хуваацсан юм аа. Тэгэхээр 80% чинь та нар ингээд 34% эзэмшиж байна те аль түрүүнд монголчин 34% эзэмшлээ шүү дээ. Тэгэхээр нэг үлдсэн 20% дээрээ л 34% эзэмшлээ яар гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр чинь бид нар чинь нөгөө 34% эзэмшил чинь ашиг хуваах тэр 20-80-аас эхлэх угаасаа хуулийн үндслэл байхгүй байхгүй. Болохгүй шүү дээ. Тэр 20-80-аар хуваасан гэд Монгол улсын 34% энэ талтаа яригдана гэж тийм логикийн хувьд ч гэсэн хуульцсан хувьд ч гэсэн үн өөрөө халтаатай байхгүй. Тэгэхээр яг энэ асуудал нэгсэндээ одоо яг сонсголоор сонсголын гол сэдвийг болж гарч ирнэ. Манайх тэгэхээр 20-80-аар хуваасны зөвшөөрөхгүй л гэсэн үг юм уу? Манай засгийн газар. Тэр Монголын 34% эзэмшил шийдэгдсэний дараа тэр өөрсдийнхөө оюу толгой өөрсдийнхөө эзэмшлэлээр цаашаагаа хинтээ хийдгэж хуваах тэдний асуудал байхгүй. Гэхдээ 34% төрийн эзэмшил шийдэгдээгүй байж хад 20-80 гэж ашиг хуваах гэрээ байгуулж тэрийг Монгол улсад тулгах нь өөрөө хуульцсан алдаатай юм. Тэгэхээр яг энийг бид нэр одоо хянаа шалгах төр хорооны яг сонсголын үеэр бол одоо мэрэгжлийн шинжээчийн одоо урьдчилсан дүгнэлттэйгээр одоо энийг илүү одоо наривчилж одоо авч үзэх байх. Тэгэхээр сонсголоор энэ асуудлын маргаан яг шийдвэрлэгдэж чадах уу? Анх ер нь яагаад хөрөнгө оруулалтын гэрээг хийхдээ энэ 2 ордыг тодорхой зааж өгөөгүй ийм маргаантай үлдээсэн? Яг одоо яг энэ асуулт бол өөрөө маш том асуулт. Энэ асуултын яг хариулт зориудаар ингэж үлдээсэн юм шиг. Сонсгол дээр бид нэр одоо илүү наривчилж харна. Энэ чинь зүгээр ингээд бид танд одоо 5 минутын дотор тайлбарлах баг боломжгүй байхгүй. Энэ чинь яг үйл процессаас нь эхлээд те маш олон үйл ажиллагаа үйл процесс дунд нь явж те одоо тэр бүхнийг хуульзан хүрээнд хуульд Монгол улсын хууль тогтоомжинд хэрхэн нийцэж байгаа агуулгын бүгдийг наривчилж ярьж иж одоо яг тэрний эцсийн шийдвэрийг гаргах боломжтой. Дүгнэлтэнд гараад дүгнэлтэн дээр үндэслээд энэ улсын хурлын тогтоол болгох хэрэгтэй хуулиараа. Гэхдээ яг одоо нөгөө Rio Tinto-гийн талаас хөрөнгө оруулалт
оруулалтын хуульдан дээр хөрөнгө оруулалтын гэрээн дээр энэ маш тодорхой байгаа заалтыг бид нар ингэж маргах шаардлага байхгүй л гэдэг. Тэд бол санал нэгдэхгүй. Тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээгээ өөрчлөхгүй л бол бид нар энийг одоо энэ хувь эзэмшлийн асуудлыг өөрчлөх, дахин хэлцэх боломжгүй болчих юм шүү. Онтрегийн асуудал, онтре одоо 2009 онд тэр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулж байхад тий хилцээрийн тал биш байсан. Хилцээрийн талд гар үсэг зураагүй. Хилцээрийн ширээн дээр онтрег одоо энэ тусдаа Канадын хөрөнгө оруулалтын компани байгаад байна шүү дээ. Энээс онтрегоос нэг ч төлөөлөл оролцоогүй тэр гэрээн дээр байхгүй. Хилцээрийн үүрэг хүлээх, хариуцлага хүлээх, эрх үүсэх хуулийн этгээд байгаагүй. За тийм учраас хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарахгүй. За тийм учраас хэрвээ хөрөнгө оруулалтын гэрээн дээр бас нэг тодорхой заалт байна. Хэрвээ оюу толгойн бүлэг ордын хүрээнд тий одоо хөрөнгө оруулалтын гэрээнд хамаараагүй орж амжаагүй тийм лицензийг хамруулах юм бол оюу толгой компани хөрөнгө оруулагчтай Монгол Улсын засгийн газар хүсэлтээ гаргаж хөрөнгө оруулалтын гэрээний нэмэлт гэрээгээр шийдвэрлэнэ гэсэн 15-6-гийн маш тодорхой заалт байгаа. Одоогийн бидний авсан нотлох баримтаар бол оюу толгой компаниас хөрөнгө оруулагчтаас Монгол Улсын засгийн газар онтрегийн лицензийг хөрөнгө оруулалтын гэрээнд хамааруулъя гэсэн албан хүсэлт аваагүй ирээгүй байгаа. Тий. Оюу толгойн бүлэг орд гэдэг нь 5 бүлэг ордыг хэлж байгаа. 5 лицензийг хэлж юм гэсэн. Тий. Тэгээд тэрний 2 бүлэг орд нь энэ онтрег олд хамаараад байгаа. Яг оюу толгойн бүлэг орд гэж байгаа. Тий. Бүлэг орд маань ингээд хил хязгаар нь тогтоогдсон орд байгаа. Тий. За энэ дотор оюу толгойн эзэмшил 3 лиценз байгаа. За онтрегийн эзэмшил 2 лиценз байгаа. Энэ бол хоёулаа тусдаа хуулийн этгээдүүд эзэмшдэг 5 лиценз. Уул уурхайн бүтээгдэхүүний нөөцийн хувьд энэ 2 орд дээр их хэмжээний нөөц төвлөрсөн гэж ярьдаг нь үнэн үү? За тэгэхээр яг аль лиценз дээр нь хэдэн хувь нь хамаарч ийн гэдэг аваад үзэх юм бол нийт оюу толгой бүлэг орд дээр байгаа. Тэ геологийн хөдрийн биетийн 32% нь онтрегийн талбай дээр хамаарч байгаа. Онтре чи 2 ордтой тий. 2 лицензтэй шүү дээ. Жавхланд шивээ толгой. За шавхланд шивээ толгой дээр оюу толгойн бүлэг ордын нийт геологийн нөөц нь 32%. За тэрний алтны 41% санагдчихэв. Молибдины 94%, мөнгөний 28%. За үндсэн бүтээгдэхүүн болох зэсийн 29% хамаарч байгаа. Маш том геологийн нөөц ярьж штэ. За тэгээд дээрээс нь бас нэг сонирхолтой мэдээ бас 2 сарын өмнө Канадын одоо Northern Miner гэдэг одоо улуурхаан сэтгүүл дээр гарсан байна. Хин зэсийн ордны хайгуулын дүнгээр хамгийн шилдэг топ 20 төслийг чагсаасан байгаа юм л да. Тэрний нэгдүгüрт бол онтрегийн талбай, онтре ресурсын талбай нэгдүгüрт чагссан байна. 2024 онд тэ хайгуулын үр дүнгээр хамгийн өндөр агуулмжтай, хамгийн өндөр дэлхийн шилдэг хайгуулын үр дүн хаана гарсан гэхээр онтрегийн талбай дээр хийсэн хайгуулын дүн гарч байгаа. Цаашдаа ч илүү томрох маш их потенциалтай том агуулга, том илүү нөөцийн боломж онтрегийн талбай дээр гарч ийнэ л гэсэн. Одоо нэгэнт ингээ 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээн дээр тодорхой заасан юмыг ахаад ингээ сөхөөд асуудал болгож ярилцсан одоо хөрөнгө оруулагчдаа үргээж байгаа хэлбэр олон улсад бас энэ хөрөнгө оруулагчдад муухай харагдаж байгаа хэлбэр юм а гэрээнийхээ заалтаас няцаж гэж ингэж бас олон хүмүүс шүүмжлээд байгаа л да. Ер нь энэ онтрек голдын маргаан дээр Монголын эрх ашиг яаж тавьжиж одоо зөв гэрээ болно гэж тавьдж байгаа. 100% гэж үзэл тэрнийхээ 34%-ийг эзэмших ёстой гэж үзэж байгаа гэсэн үг үү? Хөрөнгө оруулалтын гэрээнд оюу толгойн акнасаа ер нь бол хамаардгүй гэж үздэг байсан шүү дээ. За энийг бид нар нотох баримтаар харуулна. Тэгж байгаа дараа нь одоо далдуурхаан бүтээн байгуулалт онтрегийн талбай руу ороход ашигтай болж ирэнгууд хамаарна гэдэг маргаан гарч ирсэн. Энийг Монголын тал бол ерөөс нэг тийм олон сөхөж байгаагүй ийм асуудал байна. Монгол Улсын засгийн газраас ч гэсэн ажлын хэсэг бол онтрегийн талбай 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээнд хамаарахгүй гэсэн дүгнэлтээ ч гаргасан байдаг. Тэгэхээр энэ бол яг хоёр талдаа маргаантай. Гэхдээ энийг шийдвэрлэх ёстой маа. Ер нь бол хамаарахгүй. Тэхийн тулд энэ онтрегийн маргаантай асуудлыг бид нэр шийдвэрлэх ёстой. За тэр шийдвэрлэх хүрээнд Монгол Улсын эрх ашиг яг өнөөдрийн байгаа үндсэн хуулиар хууль тогтоомж байгаа хүрээнд хангагдах ёстой маа. Тэгэхээр яг үнэ хэлэхэд хянан шалгалтын орны энэ хоёр асуудлыг гаргаж ирж шийдвэрлснээр хөрөнгө оруулагчдыг үргээх биш харин ч хоорондын байгаа үл ойлголцлыг шийдээд одоо хуулийн цоорхоо үлдээхгүйгээр за хоёр талаас илүү ойлгомжтой болгоод явах нь бол харилцан ашигтай хөлбөр байхгүй. Тэр утгаараа харин ч хөрөнгө оруулалтыг бол Монголд орж ирээд ойлгомжгүй байдал үүсдэг биш илүү ойлгомжтой болгоод урт хугацаанд хоёр талын партнер болж явах энэ нөхцөлийг л бүрдүүлэх гэж байгаа хэлбэр. Одоо оюутлогын гэрэл ярихаар одоо
үргэж ийнэ гэдэг нэгсэнтэй буруу ойлголтын стратеги бол сүүлийн 20 жил явж ирсэн шүү дээ. Онтриколдын эзэмшил дээр 100% гэж үзээд 34% авах юм бол Монголын талын хүртэх одоо ногдол ашиг авах хугацаа наашлах уу? Монголын тал нэгдүгürt энэ Монгол улсын хууль тогтоомж биелнэ гэсэн үг байхгүй. Яг Монгол улсын хууль тогтоомж яг оюу толгой дээр биелж байгаа шиг яг л онтрейдер ч гэсэн яг л адилхан биелэх хэрэгтэй. Оюу толгой дээр бид нар стратеги урд учраас 34% эзэмшигт хөрөнгө оруулалтын гэрээ байгуулсан. Яг энэнтэй адилхан зарчим одоо онтрейдер л хэрэгжих хэрэгтэй. Тэгэхээр Монгол улс сая орооно дээр гэрээ байгуулсан шиг 3 дахь Монгол улсын шинэ хөрөнгө оруулалтын гэрээ онтрейдер байгуулагдах. Тэгэхээр шинээр хөрөнгө оруулалтын гэрээ хийнэ гэсэн үг. Шинээр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдах нь. Тэгэхээр бид нар оюу толгой дээр хизээч ногдол ашиг авахааргүй хэмжээний 34% байгаад байгаа шнэ 34% эзэмшчихэд эндээсээ ногдол ашиг авч чадахгүй хизээ авах нь тодорхойгүй байгаа. Тэгвэл Онтриголд дээр 34% эзэмших шаардлага бий юу? Амнаатаа өндөр тогтоомор юм шүү. Яг энэ дэр миний хувийн байр суурь бол Монголд 2 боломж байгаа л да. Хуулиараа ч гэсэн нээлттэй. Нэг нь бол 34% эзэмшээд явах те. Эсвэл тэр хувь эзэмшлийн оронд илүү амнаатаар орлуулад илүү одоо яг орооно шиг нэг хэсэг давуу эрхийн хувьцаа тий одоо вито буюу тий одоо алтан хувьцааны эрхтэйгээр ингээд цаашаа явах боломжууд байгаа байхгүй. Тэгэхээр тэрийг сайн судалж байгаад л үзэх хэрэгтэй л да. Аль нь Монгол улсад үр өгөөж нь хамгийн өндөр байна. Тэгэхээр ер нь бол цаашдаа зардлаа бид нэр хянаж чадахгүй бол тий өнөөдөр оюутлын зардлыг бид нэр хянаж чадаагүй шүү дээ. Тэрийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. 20 жилийн турш бид нэр зардлыг огт хянаж чадаагүй. Мэдээлэл нь ил тод биш байсан зардлыг хянуулах боломж олгооч хүн. За миний дараагийн асуулт болохоор тийм болохоор илүү амнаатаартай хувиа орлуулад явах нь те одоо бас зөв хэлбэр болов гэж би хувьдаа бол дүгнэж байгаа. Өсөн нэмэх амнаатаар орлуулад цаашаа ингээд орооно одоо онтрейдер те алтаанаасаа сувалцаад илүү сайжирсан гэрээ байгуулад явах те боломж нөхцөл нь биднэрт өнөөдөр байна. Тантай ярилцлага хийхээс өмнө та сүүлийн үед бас хэвлэлээр нэлээд л сонсголтой холбоотой мэдээллүүдийг өгсөн байсан л да. Өгж байгаа гол өнцгүүд нь оюу толгойн бүх баримтуудыг л нууцад хамааруулсан байна гэж юм сүртэй юмуд ирсэн байсан. Яг хэн юуг нууцлаад байгаа юм? За дандаа нотлох баримтын хүрээнд ярина те. Тэгэхээр өнөөдөр хянаа шалгах төр хороо одоо байгуулагдаад 5 сарын хугацаа өнгөрсөн байдаг. Энэ 5 сарын хугацаанд за 30 гаруй төрийн байгууллагууд болон аж ахуй нэгжээс за нийтдээ за яг өнөөдөр эцлэгдсэн байдлаар бол 92,117 хуудас нотлох баримт ирсэн байна. За энэний дийлэнх нь за 50-аас дээш хувь нь маш нууц, төрийн болон албаны нууц, байгууллагын нууц гэсэн тамгатай ирсэн. Тэгэхээр энэ их 92,000 хуудас баримтын дийлэнх нь нууцтай. Нууцын тамга тарцсан гэсэн үг. Тэгэхээр нууц болохоор та үзэх боломжтой юм танилцах. Нууцд болохоор бид нар үзэх боломжтой боловч би танд өнөөдөр нээлттэй ярих хэрэггүй. Өнөөдөр би нийтийн сонсгол олон нийтэд нээлттэй хийж яхад би тэр доторх агуулгыг нь ярих хэрэггүй. Тэгэх юм бол би өөрөө хууль зөрчих байхгүй юу? Оюу толгоогоос ирсэн баримтууд байна. За оюу толгоогоос бол нийтдээ 35,000 орчим хуудас баримт ирсэн. Оюу толгойн хуудсан дээр нэг бүрчлэн байгууллагын нууц гэсэн тамгатай ирсэн учраас би оюу толгойн баримтаас нэг ч хуудсыг танд ингээд харуулах боломжгүй. Монголын засгийн газар өөрийн 34%-ийг нь эзэмшдэг компанийнхаа мэдээлэлтэй танилцаж чаддаггүй гэсэн үг үү? Чадахгүй ирсэн шүү дээ. Өнөөдөр хүртэл одоо жишээлбэл туцтууга Монголын талын гишүүд нь хүртэл баримтаа гүйцэд авахгүй эсвэл хурлын өмнөх оройн өгдөг гэх мэтчлэн асуудлууд бол 20 жилийн турш явж байна. Эрдэнэс оюу толгой компани юу гэдэг? Юутай танилцдаг? За Эрдэнэс оюу толгой компаниас бол нэлээд баримтууд бол ирсэн. Тэднэр нь бол харин ил. Тэгэхээр тэр баримтууд Эрдэнэс оюу толгой компани оюу толгойн үйл ажиллагааг хянахын тулд оюу толгойгоос өгсөн мэдээллээр л хангагдана үст. За харин тий. Оюу толгойн тэр үеийг л Монголын талыг төлөөлж хийж байгаа тузын гишүүд байна шүү дээ тий. Тэд нар ч гэсэн яг адилхан мэдээлэлээр хангагдсан 34%-ийг төлөөлж байгаа хүмүүс шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол тузын гишүүд ч гэсэн одоо олон ярьсан да бид нар ерөөсөө хангалттай мэдээлэл авч чадахгүй байна. Ил тод биш бай тээ. Тэгэхээр ер нь энэ ил тод биш байна гэж яриад идэв гэсэн. Тэгэхээр бид нар яг энэ баримтаар хөөгд аваад үзэхээр 92,000 хуудсанд хагасаас илүүнтэй одоо ингээд нууц тавцсан байна шүү дээ. Тэгэхээр энэ бол бүр ингээд хөөгд үзэх юм бол бүр 2009 оны те 10 сарын 6-нд тэр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдсан шүү дээ. Та санаж байгаа бах. Одоо хөрөнгө оруулалтын гэрээ байгуулагдлаа гэж бүү тэгээ туу цайчлал Монголд аяарл бүү юм болж. Түүхэн үйл явдлаа гэдэг. За тэн дээр би жишээ өгье. За тэн дээр хөрөнгө оруулалтын гэрээ гэж байгуулсан те. За гэтэл яг тэр өдөр
тэр чинь хувь нийлэгчийн гэрээгээд бас нэг тусдаа ондоо гэрээ ард нь байгуулсан байхгүй. Тэр гэрээ хинч ярьдгүү мэддгүү орхигдсон. Яагаад гэвэл тэр гэрээ өөрөө яг тэр өдрөө нууцын тамга дарагдсан байдаг. Нууцын тамга дарагдаж тийм ач холбогдолтой гэрээн дээр бол компани төлөвлөлөд гар үсэг зурсан байдаг. Өнөөдөр энэ хувь нийлүүлэгчдийн гэрээ гэж сүүлийн жилүүдэд бол яригддаг шүү дээ. За яагаад гэх юм бол анх тэр нууцын тамга дарчаад тэр гэрээ 11 онд нэмэлт өөрчлөлт орж дахин тодтогсон. За тэр үед тухайн үед засгийн газартай энэ гэрээг яагаад нууц тавсан ил болгоё гэдэг шийдвэр гаргаж 11 оноос хойш дөнгөж ил болж эхэлсэн. За энэ бол дөнгөж эхлэх юм байна. Тэгэхээр ерөөсөө энэ дээр би юу ойлгосон бэ гэхээр оюу толгой энэ 16 жилийн туршид ер нь бол дандаа хөшигний ард нууцд байх энэ стратегид айгүй амжилттай хэрэгжижээ. Өнөөдөр ч гэсэн амжилттай хэрэгжиж яваа юм байна. Өнөөдөр та бодлоо. Одоо оюу толгой Риотинто компаниас за би оюу толгой компани нууцад авсан байгаад бид нар манай Монголын засгийн газар тэр компани 34%-ийг эзэмшдэг юм чинь бүх мэдээлэлтэй танилцах хэрэгтэй биз. За танилцаж болж байгаа. Гэхдээ өнөөдөр та тэгээд тэрийг би олон нийтэд ярьж болохгүй шүү дээ. Тэр үеийг л харлаа. За энэ хардаа би жишээ болгоё л да. Энэ одоо оюу толгой компаниас өнөөдөр хянаа шалгах төр хороонд ирж байгаа дийлэх захиа бас нууцын тамхтай. Одоо би агуулгыг харуулж чадахгүй, ярьж чадахгүй. Яагаад гэвэл нууцын тамхат. Тэр компани зөвшөөрлгүйгээр би гарах боломжгүй. Оюу толгой одоо Риотинто компани нэг бланкн дээр хоёр логоо тавьж байгаад надад албан тоотой болж байна. Энд чинь уул нь хоёр тусдаа компани. Энэ компани энэний 64 6 эзэмшдэг. Уул нь бид нар 34 эзэмшдэг шүү дээ. Тэгэл нэг ингээл бланкн дээр хоёр явуулдаг. Нууцад энэ уул нь нууцд авах миний бодлоор бол ямар ч шаардлагагүй байхгүй да. Ил дод байх хэрэгтэй шүү дээ. Нууцд авснараа хянуулмааргүй байна гэж юм уу? Энэ 16 жилийн турш оюу толгой дээр байгаа бүх бичиг баримтыг зөвхөн оюу толгой гэлтэхгүй. Монгол Улсын засгийн газарт байгаа уул уурхай яамн дээр байгаа, сангийн яамн дээр байгаа, засгийн газрын эглэх газар архивт байгаа материалууд дээр бас зөндөө олон нууцтай баримтууд байгаа. Хаа байгаа бүх материалууд дээр нууц дарснараа өнөөдөр ард түмнийг мэдгэрхээр хангах энэ эрхэн тийм ноцтой зөрчигдөж ирсэн байна. Асар их хохирол алдагдал халгалагдаж ирсэн байна. Маш их энэ 20 жилийн туршид эсвэлтгүй бас халгалагдаж яригдахгүйгээр ирсэн өнөөдөр хүрсэн бодит баримт нь энэ л баггүй юу. Тэгэхээр энүүн дээр бол яг үн хэлэхэд айгүй бухимдж байгаа юм л та. Өнөөдөр бидний одоо 7 хоногийн дараа би сонсгол хийх гэж тийм. Хянаа шалгах төр хорооны 11 гишүүд маань сонсгол хийх гэж. Гэтэл бидний нийт баримтын дийлэнх нь нууцтай тэрийг бид нэр ярих хэрэггүй. Тэгэхээр бид нэр нэгсэндээ энэ хоёр одоо гар те одоо хүлээтэй хоёр хөл чөдөртөө те одоо бид нэр сонсгол ард түмнийг мэдгэрэхээр хангах сонсгол хийх гэдэг нь шүү дээ. Тэгэхдээ энийг бид нэр одоо гаргаад өгөөч гэж бид оюу толгой дээр олон хүсэл тавьсан. Нэг ч хууц гараагүй байна. Засгийн газар ч гэсэн хүсэл тавьсан. Бас өнөөдрийн байдлаар сонсгол бэлдэх хугацаанд нууцаас гаргаад өгөөч гэсэн хүсэл тавьсан. Аль алинд нь хүсэл тавьсан те. Одоогийн байдлаар нэг ч хууц гараагүй. Тэгэхээр гэхдээ ямар ч ийм байдалтай ч хамаагүй бид нар ард түмнийг мэдгэрэхээр хангах хянаа шалгах төр орны сонсголоо заавал хийнэ. Заавал хийнэ. Бид нэр гарч сонсгол дээр юу ч ярих боломжтой гэсэн бид нэр ярих боломжтой. Бид нар яг уу биднэрт бас 40 хэдэн мянган хуудас баримт байна шүү дээ. Тэрүүн дээрээ бид нэр үндэслээд дүгнэлт гаргах боломжтой. Тийм учраас бид нэр дүгнэлтээ ямар нэгэн байдлаар гаргаж ард түмнийг мэдгэрэхээр нь бид нэр заавал хангах хэрэгтэй. Газрын доорх баялагчийн ард түмний өмч гэдээ бид нар үндсэн хуулиараа туулсан. Тэгэхээр ард түмний өмчийг хэрхэн захин зарцуулж байгааг ард түмнээс нь одоо тайлбарлах мэдээлэлээр хангах эрхийг хязгаарлан гэдэг бол өөрөө байж болохгүй зүйл шүү дээ. За яг та тэгээд нууцад авсан байна бүх хүчиг баримтыг ингээд нууцынхаа ард хамаг хулгай луйвраа хийдэг юм байна гэх мэтээр ярьж байна л да. Байгууллага яг зүгээр ерөөхдөө мэдээлэл нууцлсан байж болно. Монголд ч бас ингээд улс төрчтөнд попрод бүх юмыг л ингээд ил тод зарлаад идэг штеп. Гол нь нууцад байгаа материалын тоо баримт нь оюу толгой компани нээлттэй мэдээлдэг ашиг одоо зарцуулалт зардал юу гэдэг те зээлийн хүүч гэдэг юм ийм тоон үзүүлэлттэй зөрөөд байгаа юм уу? Тэр зөрж байгаа асуудал ерөөсөө биш ээ. Зүгээр мэдээлэлээ бид нар ил тод мэдээлэх хэрэгтэй ш. Та бийж байгаа. Өнөөдөр жишээлбэл нүүрсний хулгайг л зөндөөл ярьлаа. Бас дахиад том гэрээнүүд дандаа нууц тарагдсан те маш нууц хүртэл тарагдсан. Нууцын тамгын ард дандаа болох бүтэхгүй юм явсныг бид нар бүгдээр ойлгож штэ. Тэгэхэд оюу толгойд ийм том төсөл төр юуг нь нуугаад байгаа. Бил тод явуулах хэрэгтэй маа те. Тэгэхээр ер нь бол цаашдаа шийдэл нь бол оюу толгой энэ компани одоо нээлттэй компани болох хэрэгтэй. Хувьцаа эзэмшигчтэй бүх зүйлээ нээлттэй ил тод байлгах хэрэгтэй. Уул нь бол Turkish хэлгээд толгой компани Нью-Йоркд байсан тийм. Баримтууд дээрээс ноцтой юм олж чадсан юм уу гэдэг юм л да. Ноцтой юм сонсголоор зөндөө гарнаа. Ноцтой дүгнэлтүүд гарна.
Тэгвэл бид нар нууц доторх тэр баримтыг нь бид нар ярьж чадах боломжгүй байхгүй. Агуулгыг би өнөөдөр бүгдийг нь ойлгож байгаа ч ярих боломжгүй. Нууцын тамгыг одоо ашиглахаа энэ зохицуултыг бол одоо илүү хуулийг нь төгөлдржүүлэхгүй бол яг үнэ хэлэхэд тэр нууцын тамгын ард бол ард түмний мэдэх хэрэг ноцтой зөрчигдөж яваа шүү. Энийг бол би дахин хэлмээр. За та жоохон тайвшраад цай уу. Бид нар уг нь ийм том зэсийн дэлхийд хамгийн том тооцогддог зэсийн урхаатай ард түмэн тэгээд зэсээрээ ингээд ийм аяг хийх боломжтой юу? Боломжтой хэлэх байх. Бид нэр дэлхийн хамгийн том зэсийн олборлагчийг нэг болох гэж байна шүү дээ. Удахгүй болно. Тэгэхээр бид нэр зэсээ цаашаа илүү сайн гүн боловсруулж зэс энийг ашиглаад олон нэмэн хүртэх шингэсэн бүтээгдэхүүн хийх одоо тэр боломжуудыг гаргах хэрэгтэй. Гол нь нууцын тамгатай асуудлын тоон дүнг өөрчилж мөнгө угаасан байж болзошгүй гэдэг нь яг ямар асуудал хэлж байгаа? Мэдхгүй, би мэдхгүй. Номер нь үл мэдэгдэх машинууд дагж байна гэсэн. Хэн дарамтлсан таныг? Мэдхгүй. 5 дугаар сард энэ оны 25 оны Монгол Улсын засгийн газар Rio Tinto-г авилгатай холбоотой гэж үзээд Английн шүүхэд өгсөн. Тэгээ сая ялагдсан байлаа л дээ. Монголын талын хуульчид муу ажилласан гэсэн үг үү? Тэр арбитртай холбоотой асуудлууд бол манай хүрээ хязгаарт бол шүүхэд. Олон юмны гацаа болоод байгаа анхны хөрөнгө оруулалтын гэрээг тэгвэл одоо өөрчилж чадах уу? Pentwater гэдэг Америкийн хөрөнгө оруулагч Rio Tinto-г шүүхт өгсөн нэхэмжлийн хуудас. За дараагийн агуулга бол зээлийн хүү гэдэг нэг том агуулга руу оръё. Та сая хэллээ шүү дээ. Монгол улс зээлийн хүүнд өдөр болгон 10 тэрбум төгрөг төлж гинэ гэсэн тийм ээ. Тэр өөрөө төрийн нууцд авсан. 34% ноогдох өрийг тэглэлээ, Дубайн гэрээг цуцаллаа гэж таны одоо нэг фракц гэж яригддаг. Оюун эрдэнэ сайдын засгийн газар ингэж попорчсэн шүү дээ. Нямбатар сайдын ахалсан ажлын хэсэг ажилласны үндсэн дээр Дубайн гэрээг цуцаллаа гэдээсэн. Тэгээд цуцлаагүй юм шүү. За энэ дээр бас нэг сонирхолтой баримт хэлээ. Та баримт тарах. Заалтууд хөрөнгө оруулалтын гэрээгээр л зохицуулагддаг үстэй. Үгүй. Хөрөнгө оруулалтын гэрээ болон хувь нээлгшин гэрээ. За эндээс цаашаага бүр наривчлах юм бол энэ чинь 300-400 гэрээ байгаа шүү дээ. Маш олон гэрээгээр зохицуулагдж байгаа. Тэрний дийлэнх хөрөнгө оруулалтын гэрээн дээр гол заачсан байгаа зээлийн хүүгийн зохицуулалт зардлаас одоо менежментийн төлбөр авдаг. Ашигаас биш. Зардлын 6%-аар тооцож менежментийн төлбөр авдаг гэдэг энэ хоёр том айхтар заалт чинь хөрөнгө оруулалтын гэрээн дээр тусгагдсан болохоор бид нар хөдөлгөж чадахгүй Монголын тал хизээ оюу толгойн 34%-аар ноогдлаа шиг хүртэх вэ гэдэг нь тодорхойгүй байгаа шүү дээ. Зээлийн хүүн одоо хүүгээс хүү дамжиж өсөд байгаа. Менежментийн зардлаа бид нар хянаж чадахгүй. Чи хөрөнгө оруулалтын гэрээгээр зурсан. Хөрөнгө оруулалтын гэрээ. Тэрнээс гадна дараа нь бид нэр Дубайн гэрээ гэж байгуулсан та. Дубайн гэрээгээ бас нэг асуудалтай хууль ус гэрээ байгуулсан. Тэрийг уулын бид нар цуцалсан. Тэр гэрээний хавсралтанд чинь бас над таны хэлээд байгаа менежментийн төлбөрийг чинь бас өөрчилсөн тим гэрээ хавсралт нь явцсан шүү дээ. Тэгэхээр өнөөдөр цуцалсан мөртлөө тэр менежментийн төлбөр одоо хүртэл явсаар байгаа. Гэх мэтчлэн олон асуудлууд байна. Америкийн Нью-Йоркийн шүүхтэр Pentwater гэдэг Америкийн хөрөнгө оруулагч Rio Tinto-г шүүхт өгсөн нэхэмжлийн хуудас 2024 оны 2 сарын 28-нд. За энэ бол ингээд олон нийтэд нээлттэй байгаа мэдээлэл. Манай залуучууд Google дээр харах юм бол энэ бүгдийг харж байна. Ер нь бүгдийг уншчих хэрэгтэй. Кино шиг юм байна. За энэ дээр юу гэдэг вэ гэхээр одоо 11-р хуудсан дээр байна. 2018 оны 3 сард одоо Монголын засгийн газар болон одоо парламент дээр ажлын хэсэг гарлаа гэдэг. За үүнтэй уялдаатайгаар Rio Tinto дотроо одоо Project Bracuda буюу одоо Bracuda гэдэг нь бусад загсаа барьж идэг нэг тийм махчин загас байдаг байхгүй. Тийм нэртэй дотоодын одоо нэг кодтой Bracuda төсөл хэрэгжүүлсэн байна. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн үедээ оюутлогоо дээр үү? Тий, оюутлогоо Rio Tinto дотор. Энэ Rio Tinto шүү. Тэгэхээр оюутлогоо төслийг одоо төслийн талаар гэсэн үг шүү дээ. Тухайн 2018 оны 3-4 сард бол одоо улсын хурал дээр ч гэсэн ажлын хэсэг гарлаа, засгийн газар ч гэсэн ер нь оюутлогоо ялангуяа тэр Дубайн гэрээтэй холбоотой нэлийн асуудлыг хөндөж гаргаж ирсэн. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх үе, тий. За тэр Дубайн гэрээг өөрчлөхгүй гэдэг одоо өөрчлөхгүй тулд улс төр болон стратегийн одоо дотоод нууц ажиллагаа Bracuda гэж нэрлэж явуулсан байна. Тэгэхээр хөрөнгө оруулалтын гэрээг Дубайн гэрээг өөрчлөхгүй тулд бүх талын арга хэмжээг авахтай. За тэгээд тэрүүтэй холбоотой мэдээллийг нуух
одоо төөрөгдүүлэх ийм ажиллагаа дотоодоо явагдсан нь энэ шүүхийн баримтаар ингэж гарч ирж байгаа. За тэгээ энэ шүүгчид Bentwater гэдэг одоо Америкийн том хөрөнгө оруулалтын сан Rio Tinto шүүгдгсэн үндэслэл нь бол тэр 18 онд тэгээ далдуурхан бүтээн байгуулалтан дээр тэгээ менежментийн халтаанаас шалтгаалж тийм үү 1.9 тэрбум долларын нэмэлт зардал гараад 22 сараар төсөл хоошилсон. Энэ мэдээлэлээ хөрөнгө оруулагчдад худал хэлж өгөөгүй хөрөнгө оруулагчдыг төөрүүлсэн гэдэг агуулгаар шүүгдгсэн байна. Тэгээ шүүхтэр өнөөдөр тэд нэр 138 сая долларын нөхөн төлбөр авахар тий одоо шийдэгдлээ шүү дээ. Тэгэхээр ялт нэгсэндээ ялт байгуулсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр тэрний үндэслэл нь бас л яг энэ нэг project Brackuda тэрний үндэслэлийн нэг нь баггүй. Тэгэхээр тэгээд энэ төслийнхаа энэ сүртэй нэртэй төслийнхаа хүрээнд юу хийсэн? Монголын засгийн газарт зардал яаж хэтэрсэн, хугацаа яагаад хэтэрсэн гэдгийг хэлэхгүй гэдэг ажлыг, компанид ажлыг өрнүүлнэ гэсэн ажлууд байна. Тийм, ер нь бол тэрийг одоо хөрөнгө оруулагч болон Монголын талаас нуух. За тэгээд дээрэс нь одоо үүнтэй холбоотойгоор оюутлын гэрээн дээр тийм нэмэлт өөрчлөлт оруулахгүй бүх талын арга хэмжээг ав гэсэн ажиллагаа л баггүй. Тэгэхээр тэр доктор бол нууц давх нь бол зүгээр энгийн стратеги баггүй. Тийм учраас өнөөдрийн бид нэр жишээлбэл оюутлогоо тэр нотлох баримт цуглуулгаад 92 мянган баримт байгаа мөртлөө дийлэнх нь нууцтай шүү дээ. Тэгээд 2020 онд ковидын үед за одоо оюутлогын асуудлууд сөхөгдөл 34% ноогдох өрийг тэглэлээ, Дубайн гэрээг цуцаллаа гэж таны одоо нэг фракц гэж яригддаг. Оюун эрдэнэ сайдын засгийн газар ингэж попорчсэн шүү дээ. Нямбатар сайдын ахалсан ажлын хэсэг ажилласны үндсэн дээр Дубайн гэрээг цуцаллаа гэдээсэн. Тэгээд цуцлаагүй юм шүү. Цуцлаагүй гэдг нь энүүгээр нөлөөлж байгаа шүү. Тэгэхээр тэр үед үнэ. Тэр үед хэрвээ бид нэр тэр 2.3 тэрбум долларыг тэглээг бол Монгол улс ноогдол авах, ашиг авах битгий хэлдэг өрөнд ороод дуусгах яг ийм л бодит одоо тооцоолтой байсан. Тэр бол үнэн. Тэр 2.3 тэрбум доллар бол өнөөдрийн яриад байгаа хөндлөгчийн гэрээ биш шүү дээ. Тэр бол 34% оногдчихсэн. Бид нар 34% оногдчихсэн хөрөнгө оруулалтаа хийж чадахгүй болохоор тэрийг Rio Tinto-гоос зээл болгож аваад тэрнийхээ хүүдээ баригдаад тэр нэг банк усын хүүдээ явсаар байгаад өрөнд орж исэн хэлбэр байсан байхгүй. Тэрийг цуцсан нь бол энэ ер нь энэ оюутлогын 20 жилийн түүхэнд гарсан одоо хамгийн том дэвшил баг. Тэгээ тэр нэг ажиллаар нөгөө худлаа ярьж байгаа ажиллаараа дарцсан гэсэн үг. Тэр Дубайн гэрээг цуцлаа гэдгээр Дубайн гэрээг цуцлах шийдвэр гарсан шүү дээ. Дубайн гэрээг цуцлах шийдвэр гарсан. Гэтэл хугацаанд дуусгуулж ирсэн шүү дээ. Гэтэл Дубайн гэрээг одоо дуусгуур болгох гэдэг нөгөө талын одоо бас маргаантай Монголын талд цуцлана гэдэг шийдвэр улсын хурлын тогтоож шүү дээ. Энэ засгийн газрын шийдвэр улсын хурлын бүр тогтоол хүртэл нэгсэндээ хууль авахгүй юу? Цуцлана гэсэн. Гэтэл тэр хууль хэрэгжсэн үгүй гэдэг нь өнөөдөр бас маргаантай байл. Тэгэхээр энэ бас сонсгол дээр бүр илүү наривчилж бол гарах юм билээ. Дубайн гэрээг нь яаж байгуулсан, үр дагавар нь юу байсан. Тэгээ цуцалцсан гэдэг хуультай байгаад хахад яагаад цуцлагдахгүй вэ? Яагаад нэмэлт зардлууд одоо хүртэл бодогдоод байгаа. Оюун эрдэнэ Нямбатар сайдууд худлаа ирсэн юм. Үгүй тэр оюун эрдэнэ Нямбатар сайдын тэр одоо гаргасан шийдвэрээр улсын хурлын тогтоол гаргасан шүү дээ. Гэтэл Монгол улсын хууль тогтоомжийг оюутлогын Rio Tinto биелүүлж гинэ гэдэг асуудал байгаа байхгүй. Цуцлаад байхад яагаад цуцлсан гэж хүлийн зөвшөөрөхгүйгээр нэмэлт зардал бодоод байгаа юм бэ гэдэг чинь өөр асуудал нөхгүй. Дубайн гэрээг хэрэгжиж байгаагийн нэг хэлбэр нь менежментийн төлбөр дээр гардаг асуудал тийм ээ. Тэгэхээр одоо зардлаас 6% менежментийн төлбөр авдаг үстэй Rio Tinto компани. Хэрвээ цуцлагдсан бол хэд болох байсан? Тэр менежментийн төлбөрийн одоо зардал өөрчлөгдсөнд бол Дубайн гэрийн хавсралтаар орсон. Тэр хавсралтаар цуцлагдсан бол буцаад хөрөнгө оруулалтын гэрээнийхээ хэлбэр рүү орох хэрэгтэй байхгүй. Гэтэл энэ өөрөө одоо хүртэл маргаантай байхгүй юу? Маргаантай. Тэгэхээр энийг хоёлоо өнөөдөр шууд одоо яриад шууд шийдлэн гарахгүй л дээ. Энэ одоо яг бидний сонсголоор бол яг нотлох баримтын хүрээнд гаргаж ирж байгааг ярина. Яг цуцалцсан гэдэгтэл нөгөөдөл нь дуусгар болгон гэж ойлгоод буцаад гэрээн дээр холбоотой зардлаа нэмж тооцоод байдаг тийм. Тэгэхээр энэ буцаал улсын хурлын тогтоол хэрэгжихгүй асуудал болж өөрнө гэсэн үг л. Монгол улсын засгийн газрын шийдвэрийг улсын хурлын тогтоолыг үл тоож гинэ гэсэн үг үү? Улсын хурлын тогтоол үл тоох битгий л улсын хурлын хянан шалгах төрөөр оюу толгойг танилцуулга хийгээд 5 удаа дуудсан. Тэгээд огт ирээгүй шүү дээ. Тэгэхээр парламентэд үл хүндэтгэж хандсан. Оюу толгой хянан шалгах төрөөр танилцуулга хий гэж бид нэр 5 удаа
тэгээ албан доодорч явуулсан. Тэгээ олон нийтэд ил тод мэдээлэлэрч гурал дээрээ ч гэсэн хэлсэн. Гэтэл оюут толгойн гүйцэтгэх удирдлага тууцын гишүүд хянаа шалгах төр орны хуралд ирж танилцуулга хийгээгүй. Энэ бол өөрөө хууль зөрчсөн асуудал шүү дээ. Ирэхгүй байна гэдэг шийдвэрийг бас оюут толгой риотын төлөөс хэн гаргах вэ гэдэг их сонирхолтой асуулт. Ер нь энэ бол буцаад 35 жилийн парламентын түүхэнд одоо 34% Монгол улс төр эзэмшдэг компанийг бид нэр дуудаж байгаа шүү дээ. Монгол улсад бүртгэлтэй аж ахуйн нэгжийг бид нар дуудаж байгаа. Энэ бол оюут толгой компанийн хувьд бол ёс зүйн хувьд ч гэсэн стратегийн хувьд ч гэсэн маш том алдаа. Өнгөрсөн сард манай одоогийн хууль зүйн сайд, хууль зүйн дотоод хэргийн сайд энх баяр мэдээлэл хийхдээ Rio Tinto компаниас оюун эрдэнэ ерөнхий сайдын үед 4 жилийн турш 20 сая долларыг Эрдэнэс оюут толгой компани руу шилжүүлж авч оюун эрдэнэ сайдын засгийн газар зарцуулсан байдаг. Ийм байдлаар Rio Tinto компани Монголын засгийн газрыг авилгадаад авилгацсандаа итгэлтэй байгаа учраас та бүхний шийдвэр улсын хурлын тогтоолыг үл хүндэтгэж байгаа юм шүү. Энэ мөнгө ер нь юунд зарцуулагдсан? Яагаад Rio Tinto компани Эрдэнэс оюут толгой компани руу ийм их мөнгийг шилжүүлэх болсон юм? За энэ мөнгөний зарцуулалт бол манай хянаа шалгах төр хорооны хүрээ хязгаарт бол байхгүй. За бидний хүрээ хязгаарт бол онтрэ болон зээлийн хүүтэй холбоотой асуудлууд байгаа юм. Гэхдээ яг миний ойлгож байгаагаар бол одоо тэр 103 дугаар тогтоол буюу Дубайн гэрээг цуцлаад 2.3 тэрбум доллар тэглэсэн шүү дээ. Тэгэхэд бидний яг ойлгосон нэг зүйл бол Эрдэнэс оюут толгой гэсэн Монголын төлөөлж байгаа 34 төлөөлж байгаа тэр хүмүүсийг илүү чадахжуулах хэрэгтэй Эрдэнэс оюут толгой өөрсдийнхөө эрх үүргийг хамгаалахад илүү зарцуулах 4 жилийн турш 5 сая долларыг оюут толгоогоос өөх ийм зохицуулт явсан гэж утсан. Энэ нь буцаад оюут толгой Эрдэнэс оюут толгой Монгол улсын 34 эзэмшиж байгаа тэр компани чадвахчаад буцаад засгийн газар гэлтэхгүй өөрсдөө одоо жишээлбэл өөрсдөө тулгамж байгаа асуудлуудаа цаасаа зохицуулаад шаардлагатай бол тэр мэргэжлийн хуулийн банкны зөвлөгөөгөө аваад бүр илүү чадвартай одоо Монгол залуучуудыг ажилуулад явах тийм зүйлд зарцуулагдах ёстой гэж би хувьдаа бол ойлгосон. Энд чинь авилгадж байгаа нэг хэлбэр юм шүү. Ийм байдлаар шилжүүлсэн мөнгө өөр дүнгууд байсан уу? Чадахжуулах гэсэн нэр мөртэй юм. Тэр одоо бидний одоо жишээлбэл хүрээ хязгаарт тийм бол гарч ирээгүй. Тэр бол одоо тусдаа асуудал. Бидний хүрээ хязгаарт байхгүй асуудал. Гэхдээ тэрийг одоо жишээлбэл асуудал болгоо ил тод болгож байгаа нь бол зөв шүү дээ. Ил тод гаргах хэрэгтэй. Ямар юунд зарцуулагдсан. Яг гэвэл тэр чинь нэгэнтэй л Эрдэнэс оюут толгой ч гэсэн төрийн компани шүү дээ. Төрийн компани зарцуулт бол ард түмэн мэдэх хэрэгтэй. Ямар ч компани хамаарахгүйгээр 20 сая доллар гэдэг чинь бол хэмжээний мөнгө шүү дээ. Тэгээ энийг зүгээр ингээд Эрдэнэс оюут толгой компани ажилтнуудыг чадахжуулна гэд ингээд авч байгаа нь авилгал юм шиг санагдаж байна л да. Өнөөдөр оюут толгойтой жишээлбэл бид нэр анх тэр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулахтаа ч гэсэн өнөөдөр ингээд оюут толгойтой тулахж гэсэн бид нэр Rio Tinto-д тулж байгаа шүү дээ. Энд чинь үндэстэн дамлсан одоо дэлхийн хамгийн шилдэг залуучуудыг ажилуулж чадж байгаа одоо маш том корпорацтай тулах гэж штэ. Тэднэртэй яаж тулах вэ? Тэднэртэй тэдний хэмжээний бас боловсролтой мэдлэгтэй туршлагатай тийм хүмүүс тулах хэрэгтэй. Тэгэхээр ер нь Монгол улсын засгийн газар монголчуудын өөрсдийнх нь тухайн үедээ ер нь хүний одоо боловсон хүчний одоо нөөц нь муу тухайн үедээ англи хэлээр олигтой ярьдаг хуульч олддггүй гэл тухайн үедээ юм дуулдчихлаасан Тэгэхээр тэр чадахгүй байдлаас болоод энэ гэрээнээ алдаа гаргасан нэг хэлбэр нь бол мөн штэ. Тэгэхээр бид нэр засгийн газар ялангуяа би ч гэсэн хувьдаа итгэдэг. Засгийн газар одоо ийм том компанитай гэрээнд хилцэлд орж байгаа бол яг дутхгүй яг адилхан баг дэлхийн банк одоо гадаадын банк авч яг адилхан хуулийн компани авч яг адилхан тэднэртэй боловсрол мэдлэгээрээ дутхгүй монгол залуучуудыг хилцэрт нь оруулах хэрэгтэй. Эрдэнэс оюут толгой тэр компани тийм залуучуудыг ажилуулах хэрэгтэй байхгүй. Тэгжээж бид нэр энэ том компанитай одоо нэг ширээн дээр сууж нэг хилцэл дээр хамтдаа ажиллах боломжтой шүү дээ. Энийг хийж чадаагүйгийн улмаас өнөөдөр жишээлбэл энэ их асуудлууд гарсны одоо шалтгаан нь мөн шүү дээ. Тийм учраас чадвартай залуучуудыг яг ийм том хилцлүүд дээр оруулах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ харин ингээд хилцээрийн ширээн дээр нэг төвшөнд суух ёстой компаниасаа ийм хэлбэрээр мөнгө аваад тахаар хилцээрийн ширээн дээр нэг төвшөнд сууж чадахгүй байгаа юм биш үү гэж асуугаад байна л да. Тэр их сурвалжаа хаана гэдгээс гаргах хэрэгтэй. Төсвөөс өмнө ямар нэгэн байж 20 сая доллар ингэж авдаг нь таны хувьд, хувь хүний хувьд зөв гэж үзэж байна уу? Тэр 20 сая доллар тэр доллараа аваад оюут толгой одоо жишээлбэл Эрдэнэс оюут толгой 34%-ийнхаа одоо чадвар одоо тэр хилцээрт орох бага бүрдүүлж эсвэл тэр би юунд зарцуулсныг мэдэхгүй байна л да. Тэр чинь бүгд нууцтай учраас яг юунд зарцуулсан бүү мэд. За миний сонссноор бол хідэн гадны зөвлөх авах зарцуулсан. Тэр үгийг л Эрдэнэс оюут толгой одоо үл хөдлөх авсан гэж одоо
сонссон. Тэгэхээр тэрийг ил болгож одоо олон нийтэд нээлттэй болгох хэрэгтэй л да. Тэгэл төрийн өмчит компани зарцуулалтууд бүгдээр асуудалтай байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг ил тод болохгүй болохоор л тэр нууцын тамганы ард дандаа ийм асуудлууд те одоо тэр хөшигний ард яваад байгаа юм л да. Хос оцорж байгаа хэлбэр шүү дээ. Зээлийн хүү гэдэг том сэдв рүү орохоос өмнө энэ сүүлийн асуултыг асуучих. Энэ сэдвийг хаагаад та түрүү ярьсан шүү дээ. Rio Tinto компани улсын хурлаас гаргасан Дубайн гэрээг цуцлах тогтоолыг хэрэгжүүлэхгүй байна. Ингээд засгийн газрыг улсын хурлыг үл томсорлж байна гэж шүү дээ. Дубайн гэрээг цуцсны дараа Нямбатар сайдаар ахалсан ажлын хэсэг ер нь яагаад хэлэлцээрээ зогсоосон юм? Хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөх хэлэлцээрийг үргэлжлүүлэх гэжсэн биз дээ 2020 онд. За тэрийг одоо бид нар бас энэ авч үзсэн л дээ. Ер нь арда 20 жилийн туршид тийм үү төр буюу Монгол Улсын засгийн газар улсын хурл энэ 34% эзэмшил өөрийн эрх ашигаа хамгаалж үүрэг өжийг нэмэгдүүлэх талаар яг ямар одоо алхмуудыг хийсэн тийм ямар шийдлүүдийг гаргасан ямар ажлын хэсэг байгуулад ямар тайлан гаргаад ямар үр дүн гаргасан тийм тэгэхээр энэ бүх асуудлыг бид нэр одоо сонсголоор бүр он сартаан одоо ажлын тайлан гэж юм уу тэр ажлын хэсэгтэй бүгднтэй ингээд дэлгэрэнгүй харнаа. Тэгэхээр таны асуултанд би одоо 2 минутын дотор хариулах боломжгүй. Энэ дотор уг нь тухайн үед Нямбатар сайдаар ахлуулсан улсын хурлын хэдгээр тогтоол үлээ? Наача олон тогтоол байгаа юм л та. Маш олон тогтоол 103 оюут толгой төсөлдөх Монголын талын эрх ашигыг нэмэгдүүлэх тогтоол баталж исэн. Тэр амжилттай тогтоол шүү дээ. Маш сайн ингээл оюут толгой эсрэг оюут толгойн гэрээг сайжруулах ёстой гэж ярьж агаад оюун эрдэнэ Нямбатар дарга хоёр хоёулаа чимээгүй болчихсон. Бодолдогдчихсан юм биш үстэй л гэж асуугаад байгаа. Оюут толгойн түүхэнд Монгол улсын эрх ашигыг хангасан ганц шийдэл нь бол ганц гарсан шийдэл өөрөө тэр 2.3 тэрбум тэглэсэн юм байл. 20 жилийн туршид бусад засгийн газар Монгол улсыг төлөөлжсэн хүмүүс юу хийсэн? Тэрэндээ ханаад хөрөнгө оруулалтын гэрээг сөхөж яриахаа болчихсон гэсэн үг үү? Одоо тэгээ бүгдээрээ харантай. Одоо тэгээ тэрнээс хойш ямар ажлын хэсэг байгуулагдаад яв. Тэгэхээр ажлын хэсгийн хүрээнд бол дөнгөж саяхан хүртэл олон ажлын хэсэг байгуулагдсан. Маш олон ажлын хэсэг гарч том тайлангууд гаргасан. Тэгээд энэ дундаас хамгийн гол нь үр дүн байна уу? Өнөөдөр тэр ажлын хэсгийн дийлэнх тайлан бас л нууцтай. Тэр өөрөө төрийн нууцтай авсан. Энэ дээр яг үнийг хэлэхэд бол төрийн маш их эсвэлтгүү олон жилийн туршид явж ирсэн. Эсвэлтгүү. Өөрсдөө тайлангаа гаргачаад тэрнээс огт хэрэгжүүлээв. Дубайн гэрээг чинь зүгээр нэг хэсэг шүү дээ. 103 дугаар тогтоол гээд хамгийн сүүлд таны хэлээд байгаа тэр 2.3 тэрбум Дубайн гэрээг цуслах тогтоол. Тэр 6 заалтаа байсан. Тэр 6 заалтаас өнөөдөр хэдэн хэрэгжсэн гэж бодож байна. Ганц л хэрэгжсэн. Бус нь огт хэрэгжээг. Хэрэгжих шатандаа гэдэг л ийм нэг бөөрөнхий дүгнэлттэй өнөөдрийг хүрсэн байна. Энээс гадна зөндөө мэрэг. За дараагийн агуулга бол зээлийн хүү гэдэг нэг том агуулга руу оръё. Та сая хэллээ шүү дээ. Монгол улс зээлийн хүүнд өдөр болгон 10 тэрбум төгрөг төлж гинэ гэсэн тийм ээ. Тэгэд зээлийн хүү ярангууд бас юм бизнесийн салбарын ч гэдэм үү эдийн засгийн зарим сэтгүүлчид ч бас хэлтгэлтэй ийм том төслийг ингээ хөдлөхөд өөр зээл өгөх Монгол улсад итгэж зээл өгөх энэ төсөлд итгэж зээл өгөх компани олдохгүй шүү дээ гэд яриад идэгэл та. Ер нь энэ зээлийн хүүг ямар үндслээр тогтоосон гэж тайлбарладаг юм. Зээл авч байгаа буруу гэж байгаа хүүтэй долларын зээл. Тий, ер нь ийм тий. Авчаад байгаа шүү дээ. Ийм томоохон төслөө шүү дээ. Мега төслүүд project finance буюу төслийн санхүүжилт төр явдаг. Тэр нь яадаг вэ гэхээр төслийн санхүүжилт төр дийлэнх нь ер нь зээлээр бүтдэг юм. Тэгэхээр энэ бол нэг тийм гайхаад байх зүйл ерөөсөө биш. Тэрийг нь би буруутгаж байгаа хэлбэр огт биш шүү. Зээл авсан нь. Зээл авах нь зөв хийсний хэрэг юм аа. Гэхдээ зээлээ яагаад Rio Tinto компаниас авах вэ? Авч байгаа. Тэгэхээр яарда энэ эхлээд энийг том зүгээр нь ойлгох хэрэгтэй байхгүй. Одоо capital structure буюу капитал санхүүжилтийн бүтцээс нь эхлэх хэрэгтэй. Тэгээ санхүүжилтийн эрүүл компани бүтц ийм мега төслүүд яадаг вэ гэхээр ер нь нэг 60-аас 70% нь зээлээр санхүүжээд үлдсэн нь өөрийн хөрөнгө буюу мөнгөөр сахлаатай. Одоо өөрийн хөрөнгө буюу кэшээр санхүүждэг ийм бүтцтэй. Энэ бол илүү эрүүл бүтц юм л да. Өнөөдөр оюутлогоо төслийг тэр жирнэ аваад үзэх юм бол баг 82-оос 85% нь зээл байгаа. Тэгэхээр нэгсэндээ зээлийн хувьд те одоо өндөр эрсдэлтэй. Тэ одоо нэгсэндээ өөрөө юм хэлбэрлэл оруулсан байна л да. Яг гэвэл хит өндөр зээлийн хүүтэй. Оюутлогоо төсөл одоо нийт санхүүжилтэндээ одоо зээлийн хүүтэйгээ нийлээд хоримтлагдсан хүүтэйгээ нийлээд нийтдээ 26 орчим тэрбум доллараар босч байгаа төсөл юм аа. Монгол улсын GDP үндэсний нийт бүтээгдэхүүн гэдэг шүү. Дотоодын бүтээгдэхүүн ойролцоогоор нэг 24 орчим тэрбум доллар. Тэгэхээр Монгол улсын
эдийн засгийн хэмжээний хөрөнгө одоо хүүтэйгээ энэ төсөлд орсон байна. За тэр 26 тэрбум долларын 20 тэрбум нь зээл хуримтлагдсан хүү. За тэрний 12 тэрбум нь те 60 орчим хувь нь Rio Tinto компаниас буюу толгой компаниас охин компани руугаа 11% хүүтэй өгсөн зээл баггүй. Энэ зээлийн хүн бусад тэр 3 дахь читгээс авсан тэр 15 банкнаас авсан зээл байна те. Зээлүүдээс биш дор хаяж 3% өндөр хамгийн өндөр зээлийн хүү 16 жилийн турш бодогдож явсан байхгүй юу. Анхнаасаа тэр зээлийн хүүг тэр 9 онд 11 он тогтохдоо одоо тэр лайбер дээр нөхөн 6.5 гэдэг одоо тогтоож ирсэн. Яг гоо тэр тогтоохыг би лайбер дээр нэг гэдэг нь одоо Лондонгийн банк хоорондын богино хугацааны хүү үстэй. Энэ бол ер нь олон улсын зээл дээр байдаг л одоо хөвгчгүй байхгүй юу. Би хамгийн сүүлийн мэдээлэлээр харахад бол 30 хоногийн энэ Лондонгийн банк хоорондын 30 хоногийн зээлийн хүү бол 401% биш. Тийм. Яг гоо дотор олон янз байдаг. 3 сарын софр. Одоо лайбер гэдэг чинь таны хэлээд байгаа Лондон чинь байхгүй. Тэгээ одоо софр руу шилжчихсэн гэхдээ ойролцоо. Тэгэхээр яг гоо софр дээр нэмэх нь 6.5 буюу те одоо яг энэ чинь өдөр болгон өөрчлөгдөж учраас бүтэн жилээр авах юм бол жилийн дунджийг авдаг юм л та. Тэгэхээр ойролцоогоор нэг 11-ээс 11.3% тооцогддог байхгүй. Харин энэ одоо хөрөнгө оруулагч компаниасаа ийм 11% хүүтэй зээл авахгүй байх өөр газраас хямд их усүрээр зээл авах боломж байсан уу? За тэр тухайн үед те энэ чинь 3 дахь компани одоо банкнуудаас ч гэсэн зээл авсан байна. Тэр зээлийг нь буруу гэдэг юм биш ээ. Бусад банкуудынхаас нь авсан зээлийн хүн хэдэн вэ? Одоо дор хаяж 3% бага. Тэр 15 банкнаас дор хаяж 3% бага хүүтэй. Ер нь бол энэ Rio Tinto-гоос авч байгаа зээл нь бол хамгийн өндөр хүүтэй зээл гэж хэлж болно. Тэгээ бүр огцом өндөр. За анх тэр нөгөө төсөл бүр эхэлж явах те үед бол энэ төслийн эрсдэл бол хамгийн өндөр байна шүү дээ. Ардаа энэ ийм л аахгүй маш энгийнээр тайлбарлах юм бол за банкирын өөр тайлбарлаж байна те. За анх тэр төсөл эхэлж явах төслийн эрсдэл бол хамгийн өндөр байна гэсэн үг тийм үү? За тэгээд хугацаа өнгөрөх тусам нөгөө төслийн хэрэгжил чинь сайжрах тусам төслийн эрсдэл буурна да. Өнөөдөр даалгаврхан бүтээн байгуулалт хэдэн хувьтай гэж 99.9%. Бараг дуусч байгааз. Энэ үед чинь даалгаврхан бүтээн байгуулалт тэр төсөл чинь дөнгөж 10% л байлаа шүү дээ. Тэр үед мэдээж яг хүү өндөр байна тийм үү? За тэгээд төслийн эрсдэл ингээд буураад өнөөдөр төслийн бүтээн байгуулалт нь 99.8% байхад бид нар яг адилхан шугам хүү төлөд байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь эдийн засгийн хувьд ч гэсэн буруу хамаарлахгүй юу? Яг үхээр энэ төрслийн эрсдэл буух тусам хүү буурах хэрэгтэй. Та өнөөдөр жишээлбэл тэгээ гол нь энэ хүүг Rio Tinto компани төлж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Rio Tinto. Тэгэхээр Rio Tinto маш энгийнээр хэлэх юм бол Rio Tinto энэ төслөөс өгөөжөө тийм үү? Өгөөжөө зээлийн хөвгөр авдаг байхгүй юу? Тэр хэлбэрийг л ойлгох хэрэгтэй. Энэ бол санхүүжилтийн олон улсад одоо байдаг жишгэлд энийг leveraged finance буюу те одоо хүүгээр дамжуулж өгөөжөө авах, хүүгээр дамжуулж одоо зээлээр дамжуулж те санхүүжилтийн бүтцийг гаргах ийм схем л явдаг байхгүй юу. Тэгэхээр энийг нь олон санхүүгийн талаас нь зөв ойлгоод нөгөө талтайгаа одоо хилцээр хийгээд те төслийн эрсдэл буурж яхад те илүү бага хүүтэй одоо хүүн ингээ багасгах хэрэгтэй шүү дээ те. Тэгэхээр тэр агуулга тэр одоо үйл ажиллагаагаар Монгол улсын тал хийх хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр өнөөдөр миний хэлээд байгаа тэр байхгүй. Төслийн эрсдэл нь бараг дуусаад байхад те анх төслийн эрсдэл хамгийн өндөр байсан үеийн хүү төлж явах нь эн чинь ямар ч эдийн засгийн талаасаа буруу ойлголт шүү дээ. Тэгэхээр яагаад өнөөдөр би бас хайж үзлээ л дээ 11% хүү гэдэг нь хэр өндөр вэ? Тэгээд долларын зээлийн хүү шүү дээ. Тэгэхэд одоо манай Монголын засгийн газрын түүх нь 2012 онд Алтан уяг сайдын засгийн газар олон улсаас 4.1% хүүтэй Чингис бондыг босгож чадчихсан байна. Тэртээ хаа байс 12 онд шүү дээ. Тэгэхэд л одоо стил 2025 онд бид 11% хүүтэй долларын зээл төлөөд байна гэдэг. Тэгээ нөгөөх нь гол нь хөрөнгө оруулагч нартай төлөөд байна гэдэг нь бас шудраг бусал санагдаж байна. А гэхдээ энэ нь хөрөнгө оруулалтын гэрэн дээр юу гэж заасан бэ? Зээлийн зохицуултыг. За тэгэхээр та хэлж ил та тий одоо ер нь өнөөдөр засгийн газар ч гэсэн сүүлийн 5 жилийн бондын өгөөж нэгсэндээ гаднаас Монголын засгийн газар бонд босгох гэдэг нэг ойролцоогоор нэг 6.5% та босгож чадаад байна шүү дээ. Гэтэл бид нэр Rio Tinto-д 11% төлөөд. Тэгэхээр та энийг харьцуулаад үз нэгдүгээр. Хоёрдугаар бас нэг харьцуулдаг үе. Онтре одоо дахиад нэг онтре гараад ирлээ тий. Онтре яадаг вэ гэхээр яг Монгол улсын засгийн газар шиг байхгүй. Өөрөө мөнгө гаргадаг. Мөнгөө гаргаж чадахгүй болохоор Rio Tinto-гоос аваад оёдлогоос аваад тэрийгэ буцаад зээлээр аваад буцаад бэлэг мөнгөөрөө төлөөд зээлийн хүүтэй тооцоочтой. Тэгсэн чинь онтре албачуулсан гэрээн дээр хүүнд 6.7 бог.
Монголын засгийн газрын бонд өгнө штэ яг адилхан. Гэтэл бид нар Монгол улсын засгийн газар нь болохоор эсвэл оюу толгойн 10 Rio Tinto одоо 11% төлөөддөг. Энэ ингээд өдөр ийм харьцаа яваад энийг олон улсын жишг рүү аваачаач илүү харилцан ашигтай шудраг хэлбэр рүү оруулаач бизнесийн зарчим руу оруулаач гэдэг байхгүй. За тэгээд ерөнхийдөө энийг тэгвэл одоо хүртэл яагаад энэ зээлийн хүүг өөрчлөх ажлыг манайхаас хийгээгүй? За гэрээгээрээ ямар хэрэг болгосон байдаг вэ те? Яагаад хянан шалгах төр хорооны 2 дахь сэдэв болоод орчуу те? Гэхээр тэр нөгөө хувь нийлүүлэлтийн гэрээ шүү дээ, хувь нийлүүлэгчийн гэрээ. Хувь нийлүүлэгчийн гэрээн дээр 11.3-ын йод юу гэж заасан байдаг вэ гэхээр энэ Rio Tinto-д олгож байгаа зээлийн хүүг 7 жил тутам нэг удаа авч хилцэж болно. Хоёр тал зөвшөөрөөд энийг өөрчилж болно гэдэг заалт байдаг байхгүй. Тэгэхээр зээлэр хувь нийлүүлэгчийн гэрээгээр тэгэхээр биднэрт энэ хүүг дахин хилцэх эрх олгогдсон байна. Тэгээ яагаад 7 жилийн өмнө энэ жил 7 дахь жил нь шүү дээ. Тий биш ээ. 7 жилийн циклийнх нь 11 онд энэ гэрээг одоо нэмэлт өөрчлөлт оруулж энийг оруулж ирсэн. Тэгэхээр анхны жил бол 2018 онд тохиолсон байхгүй. 18 онд тэр үе засгийн газар ажлын хэсэг гараад тэгээд бодиттой үр дүнд хүрээгүй буюу хүүг бууруулж чадаагүй амжилтгүй болсон. Хилцэл хийж чадаагүй гэсэн үг. Хилцэл нь амжилтгүй болсон. Хилцлээ ойлгохтой хийж чадаагүй. Хүү бууруулж чадаагүй. За тэгээд дахиад 2025 онд байх бас л авилгалд автцсан уу? Мэдгүй. Одоо тэгээд тэрийг одоо бид нэр гэрчээр асуунда өөрсдөөс нь асуух хэрэгтэй. Хэн байсан бэ засгийн газар? Тэр хөрс өх ерхээсэд байсан. Засгийн газрын хэрэглэх газрын дарга Зандан Шитар ажиллаж байсан. Одоогийн ерөнхийлөгч хөрс өх ерөнхийлөгч ерхээсэдээр ажиллаж байсан. Тий. За тэд нэр тухайн үедээ бол одоо хилцэлд орох те одоо арга хэмжээгээ бол бүр хангалттай бараг жилийн өмнө те ерөнхийдийн захирамжинд гараад ажлын хэсгэнд гараад те нэлээд олон жилийн турш те гадны зөвлөх аваад одоо ажилласан байгаа юм. Нэлээд ажил хийсэн. Тэгээд одоо бүр тэр үед ерөнхийдөө хөрс өх Rio Tinto-гийн захиралтай уулзаад те энэ хүүг бууруулах дээр хамтарч ажиллая гэж харилцсан бүр уулзж исэн ийм баримтж гарч ирсэн. За тэгээд хилцээрт ороод судал. За тэгээд хоорондоо нэлээд явж тэгээд амжилтгүй болсон. Ямар ч байсан бодиттой үр дүнд хүрээгүй. За тэгээд дараа нь 25 он бидний нэгсэндээ 2 дахь алтан боломж нь энэ жил тохиож. За энэ жил тохиогоод хянан шалгах төр хороо байгуулаад тий. Харин тий тэгээд бөөн орилсон. За хянан шалгах төр хороо олон орилсондоо тий. Хүүгийнхаа хилцээрт ороочээ гэдэг. За тэгээд ухаад үтсэн. Тэгсэн чинь бүр жилийн өмнө 2024 оны 10 сарын 30-нд засгийн газрын тэмдэглэлээр те одоо тухайлсан хүмүүст нь хангалттай чиглэлийг өгсөн бил. Онтргийн асуудлыг хүртэл төрийн эзэмшлийн хувь хэмжээг хилцээрт ороо шийдлээ гаргах гэдэг засгийн газрын чиглэл нь бүр жилийн өмнө олгогдсон бил. Тэгээ хамгийн гол нь тэр ажлын хэсгүүд юу хийсэн? Яг яагаад хаана очоод гацаад яагаад яваагүй? Яагаад эцсийн мөчтөр очоод хянан шалгах төр хороо хүртэл байгуулагдаж орилж байгаад нэг юм дүнгэж одоо жишээлбэл ингээд хилцээрийн ажлыг гарсан болоо юм чинь. За энэ асуудлыг тайлбар дүгнэлт байт юм уу? За нотлох баримтаар бүгдийг бас гаргана, тий. Бүгдийг хөрөнгө оруулалтын анхны 2009 оны хөрөнгө оруулалтын болон хувь нийлүүлэгчдийн гэрээн дээр зээлийн хүүг заасан байдаг юм уу? Заалгүй байна. Хувь нийлүүлэгчдийн гэрээн дээр маш ойлгомжтой заасан байдаг. Тэн дээр чинь лайбр дээр нэмэх нь 6.5 гэд. Тий, хувь нийлүүлэгчдийн гэрээн дээрээ бүр заасан байдаг байхгүй. Тэгэхээр чи гэрээн дээр заасан хүүг өөрчилж болтгоо. Өөрчлөх ганц заалт нь болохоор 7 жил. Ер нь яагаад 7 жил гэж тий. За тэр ингээд асуултууд зөндөө ургаж байгаа. Ингэж зээлийн хүү хэлбэлцдэг байхад бүхэлд нь 7 жил. За тэрийг одоо яг тухайн гэрээ байгуулсан хүмүүсээс нь бид нэр гэрчээр дуудсан асууна. Яагаад 7 жил? Тэр ер нь хаанаас гарсан тоо юм те. Гэх мэтчлэн зөндөө олон асуулт. Зээлийн хүүг өөрчлөхгүй байгаа өдөр бүртээ 10 тэрбум төгрөг алдчихж байгаа үстэй. 10 тэрбум төгрөг бид нар зөвхөн зээлийн хүүд төлж байгаа. Энд чинь нийлмэл хүү буюу 4 сар тутам хүү нь бодогдоод үндсэн зээл дээр нэмэгдээд дахиад тэр хүүнээсээ хүү тооцогдоод ингээд нэгсэнтэй зээлийн хүү чинь ингэж өсдөг байхгүй. Тэ exponential гэдэг шүү дээ. Тэ ингэж өсөөд яг үнэ хэлэхэд өнөөдөр бид нар зээл нь уул нь бол 6 тэрбум долларын л хуулигчийн зээл байхгүй. Өнөөдөр үлдэгдэл нь. Гэтэл тэн дээр бид нар энэ байдлаараа төлж дуусгах юм бол өнөөдрийн хүүгийн тооцоолоор 2037 онд бид нэр 25 тэрбум доллар хүүт төлөх гэж. 25 тэрбум долларыг болгож буцааж төлж байгаа. Тэгэхээр энийг өөрчлөх хэрэгтэй. Энийг олон улсын жишг рүү аваач гэж байгаа шүү дээ. Ямар нойллооч гэсэн юм. Энийг олон улсын жишг рүү аваачиж илүү одоо бизнесийн олон улсын жишг рүү авчих юм бол хэдийн хэмжээнд авчих. За тэгэхээр тэрийг илүү шинжээчин төвлөлтөөс бүгдээ харна тий. Та
2019 онд хэдэн онд уулуурхаан дэд сайд байлаа? 20 онд. 2020 онд уулуурхаан дэд сайдаар ажиллаж байхдаа энэ асуудлуудыг харж байгаагүй юм. Тэр үед гаргаж тавьж болоогүй юм. За 2020 оны 7 сарын 18-наас 23 оны 1 сар хүртэл санагдаж байна. Уулуурхаан дэд сайдаар ажилласан. За тэр үед бол оюу толгоон одоо яг энэ 103 дугаар тогтоол те энэ 2.3 тэрбум долларыг тэглэх процесс бол засгийн газар дээр явж байсан. За тэр үед бол би ажлын хэсэгт альж ажлын хэсэгт бол ороогүй. Илүү манай сайд нар орж исэн. Би ажлын хэсэгт бол намайг ерөөсөй орж байгаагүй юм байл. Зээлийн хүүг ингээд 11% хүүтэй өдөрт 10 тэрбумыг төгрөгийг зээл төлдөг. За үүний араас зардлаас 6% менежментийн төлбөр тооцож Rio Tinto компани төлдөг. Энэ хоёр том асуудлын араас Монгол улс хизээ 34% ноогдол ашиг хүртгий. Тийм. За яг хөө зээлийн хүү та менежментийн төлбөр гэлээд зээлийн хүүгийн төлөх хэмжээ менежментийн төлбөртэй харьцуулах юм бол хэдэн 100 дахин томчтой. Менежментийн төлбөр гэдэг яриад байгаа. Тэр чинь гэхдээ бид нар оюу толгойн таны түрүүний ярьж байгаа баримтуудаас харах юм бол оюу толгойн зардлыг хянах боломжгүй юм байна гэж харсан. Гэтэл нийт ашигаас биш нийт зардлаас 6%-ийг бас төлөөд байгаа. Тийм. Энэ зардлыг чинь нийт одоо capex буюу нийт тэр зардал чинь баг ингээд гараад дуусч байгаа байхгүй. Тэгээд дуусч байгаа энэ үедээ бид нэр менежментийн төлбөрийн дахин хилцэл хэлж. Тий дандаа ардаас нь бид нэр хөөж яваад байгаа байхгүй. Одоо нэгсэндээ өнгөрсөн борооны хойноос цуг нэмэрч оюутлогоо тэр явсаар ирсэн. Тэгээд яг энэ он трейдер бол хизээч тэгж хандаж болохгүй. Ноогдол ашиг одоогийн тооцоолоор за бүр ингээд ер нь баримтуудын судлаад үзэхээр тэр 9 он монд бол шал өөр дүнгууд ярьж байлаа шүү дээ. 8 жилийн дараа. Тэ одоо Монгол улсын хувь эзэмшил 51 рүү дөхөн мөхөн шал өөр юм яригдчихсэн байлаа л дээ. Монгол улсын өгөө чинь 53% байна. За тэгээ ноогдол ашиг авахгүй аавна гэдэг тийм анхны ер нь бол агуулгаар анхны хөрөнгө оруулалтын гэрээг том амлалтууд өгч байх болсон байна. За тэрнээс хойш ноогдол ашиг бол ер нь тэр 21 онд тэр 2.3 тэрбумыг тэглэх хүртэл бол ноогдол ашиг огт авахааргүй байсан шүү дээ. Огт авахааргүй тооцоотой байсан. За тэр 2.3 тэрбумыг төглөнгөд за 2000 одоо 37, 38, 39 он гэж одоогийн тооцоол явдаг юм байна. За 39 он ноогдол. За тий. За 37-оос 39 он авцсан. Гэхдээ тэр үед биш үү те. Бидний даалдуурхаан нөгөө орлого чинь эрс унах үе штэ. Орлого нь дуусах одоо нэг эрс унах үед бид нэр ноогдол ашиг авах дөнгөж үе таалга нэгдэж байгаа. Ийм хэлбэрлэл ороод байгаа байхгүй. Тэгэхээр одоо яг одоогийн зээлийн үед. Тэгэхээр энэ өнөөдрийн тэгэхээр бид нэр 11% тооцож байгаа. Зээлийн хүүг бууруулснараа ноогдол ашиг авах хугацаа чинь одоо наашлна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр зээлийн хүүг хэд буурахаас хамаарч ноогдол ашиг хэдэн жилээр наашлах нь одоо тооцоологдно гэсэн үг. Тэгэхээр онцлог голдынхаа хоёр талбайны хэдэн хувийг эзэмшихээс бас манай хүртэх ашиг яг зөв. Бүлэг ор бид нар бүлэг ордоор хийж байгаа. Оюу толгой бол бүлэг ордоос Монгол улсын хүртэх өгөөж ноогдол ашиг за онтрой ч гэсэн онтройгоор дамжуулж тэр өсөн нэмэх амнат гэх юм яригдсан тийм үү. Тэгэхээр үүнээс хамаарч одоо шууд өөрчлөгдөх бид нар хэдэн тэрбум долларын ашиг ярьж байгаа шүү. Хэдэн тэрбум доллар дараагийн 10, 20, 30 жилийн мөнгө урсгалын асуудлыг өнөөдөр ярьж байгаа байхгүй юу. Ингэжээж бид нар үндсэн хуулийн 6-гийн 2 буюу газрын балийг ашиглах юм бол стратеги ордвол өгөөжийн дийлэнх нь Монгол улсад оногдох анхны Rio Tinto-гийн амлсан 53% гэдэг оюу Монголын талд оногдох ийшээгээ дөхөх одоо боломж нөхцөл бүрдэх. Бид нар ерөөсөө тэр анх Rio Tinto 53% гэж амласан тэрүүн дээр л байх ёстой. Анх тэгж амласан бол амлсандаа байх ёстой. Rio Tinto оюу толгой компаниас хийдэг нэг PR-ийн ажил бол Монгол улс татвар хэлбэрээр одоо гээд оюу толгоогоос хүртэх үр өгөөжөөр нэмэгдүүлээд байгаа штэ гэдэг. Гэтэл одоо хүртэл бол Монгол улсад ашигын татвар төлдөггүй штэ. 2037-оос 2039 онд ашигын татвар. Ашигын татвар баг байхгүй. Аж ахуйн нэгжийн ашигын татвар төлөх юм байна тийм ээ. Яагаад ч тий. За саяхан бас хууль зүйн сайд энх хоёр Батнайрамдал гишүүний ойрын хүн оюу толгойн нууцын тамгатай асуудлын тоон дүнг өөрчилж мөнгө угаасан байж болзошгүй гэж ярьсан. Хэн тэгж мөнгө угаасан? Мэдгүй одоо энх хоёр сайдаас асуух хэрэгтэй. Одоо миний одоо юу гэлээ танил гэлөө ойрын хүн. Таньдаг хүн. Миний одоо энэ ордон дотор байгаа миний ойрын хүн бүгд энх хоёр сайтын ойрын хүн шүү дээ. Адилхан шүү дээ. Ялгаагүй шүү дээ. Та хууль зүйн дэд сайд байсан Солонготой
засгийн газрын хэрэглэхийн дэд дарга байсан Солонготой ойр үстэй. Би харин хэнийг хэлж байгааг нь би мэдэхгүй шүү дээ. Эсвэл тэр хүн ойрын хүн гэж одоо болцсошгүй гэж ярилгүй те зүгээр шууд нэр зоож ярих хэрэгтэй шүү дээ. Одоо сонсгол дээр бид нэр зоож ярина. За та хэнийг хэлж чадахгүй байна. Бол энэ нууцын тамгатай асуудлын тоон дүнг өөрчилж мөнгө угаасан байж болзошгүй гэдэг нь яг ямар асуудлыг хэлж байгаа. Мэдхгүй. Би тэр хүний яг ямар баримтан дээр үндэслэж би тэр мэдэхгүй. А манай хинэн шалгах төр хорооны баримтан дээр тэр баримтууд байхгүй. Яг гэвэл бидний хүрээ хязгаарт байхгүй. Тэгэхээр та тэр асуудлыг бол энхүүр сайтаас өөрөөс нь асуух хэрэгтэй. Эсвэл нөгөө Rio Tinto компаниас Эрдэнэс оюутлахаар шилжүүлсэн 20 сая доллар хэлээд байгаа юм уу? Магадгүй тэрүүнтэй холбоотой асуудлыг л ярьж байгаа. Ер нь Монгол Улсын засгийн газраас нууцаас одоо ил гаргана гэл одоо зөндөө бас одоо шоу хийсэн тий. Тэгэхээр тэр нууцаас ил гаргасан баримтууд бол дандаа л яг тэр 20 сая долларын тэр асуудлыг л тойрч тэр баримтуудыг ил гаргаж ийн гэж ойлгож байгаа. Тэгээд миний хүсэж байгаа зүйл хянан шалгах төр орны гишүүдийн хүссэн зүйл юу гэхээр за тэр 20 сая доллартай холбоотой баримтаас гадна энэ 20 тэрбум доллартай холбоотой тэр ажлын тайлангууд тэр засгийн газар дээр байгаа төрийн нууц дарсан бүр зарим нь маш нууц дарчаад өгчгүй байгаа тэр баримтуудаа яагаад ил болгож болохгүй байгаа юм бэ? Тэр баримтуудаа бас давхар ил болгож бүгдийг ил болгох хэрэгтэй. Тэрнээс биш энэ нь биднэрт ашигтай энийг нь ил гаргана эдгээр нь юм бол болохгүй шүү дээ. Ард түмнийг мэдгэрэхээр нь хангах хэрэгтэй. Ер нь парламентын үйл ажиллагааны зарчмын үндсэн суурь нь бол ард түмнийг мэдгэрэхээр хангах шүү. Тэгэхээр бидний хийж байгаа сонсгол энэ бүх зүйл бол ард түмнийг мэдгэрэхээр хангахад одоо бас чиглэж байгаа. Яг гэвэл ард түмнийг мэдгэрэхээр хангацсан байхад шийдэл нь аяндаа гарах байхгүй. За та хэдэн сарын өмнө мэдээлэл өгөхдөө намайг одоо ингээд оюу толгой хянан шалгах төр хороог байгуулад сонсгол бэлдэж энэ олон баримтуудыг судалж байгаа хооронд дарамт их ирж байна. Номер нь үл мэдэгдэх машинууд дагж байна гэсэн. Хэн дарамтлсан таныг? Мэдгүй. Ямар ч үсэн хэн дарамтлалыг одоо би олж тогтоож мэдэхгүй ч дээ. Ямар ч үсэн миний баримтжуулж чадсанаар одоо улсын бүртгэл дээр дугаар нь байхгүй хийсэн автомашин одоо яг миний офислж байгаа газар 24 цаг солигдож эргэлдэжсэн 9 машин. Тэгээ миний чи хэдэн өдрийн 7-оос 10 хоногийн туршид шүү дээ. Тэгэхээр 8 цагийн турш ингээл солигдоод өөр машин болоод ингээл яваад байгаа байхгүй. Тэгээ баримтжуулж авсан нь yes. Тэгээ цаашаа баримтжуулж чадаагүй нь хэд юм бүү мэдтэй. Тэгэхээр энийг гаргаж ирж олон нийтэд мэдээлж нэгсэндээ бас одоо өөрийгөө болно хамт ажиллаж байгаа хянан шалгагч шинжээчд хянан шалгах төр орны гишүүдийнхээ аюулгүй байдлыг хамгаалахын тулд олон нийтэд гаргаж ирж ярихаас өөр гарцгүй болсон. Утас муцаарч үү тийм үү одоо улсын хурал дээр ч үү тийм үү шууд дарамт ирж байна. Одоогор бол ирээгүй. Нөлөөлөл орлого ирээгүй. Яг нь энэ маш ноцтой асуудал байхгүй. Хянан шалгах төр орнд ажиллаж байгаа тэр бүх хүмүүс за гишүүдтэй ч гэсэн бид нар бол байнга ирж байгаа. Ямар нэгэн нөлөөлөл оролдлого гарах юм бол тэргээ бид нар шууд нээлттэй ил тод ярих хэрэгтэй. Яг л энэ өөрөө хууль зөрчилсөн асуудал болох юм. Тийм учраас энэ дээр бид нар одоо маш сериусны хандж байгаа. Хэрвээ ямар нэгэн нөлөөлөл гарч ирэх юм бол бид нар шууд олон нийтэд мэдээлэх одоо мэдээлнэ гэдэг одоо чиглэлээр бүгдээрээ зөвшөөрлөсөн байгаа тийм. За өнгөрсөн сард Авилгатай тэмцэх газраас оюу толгойн худалдан авах газрын даргаыг баривчилж саатуулсан. Энэ юу болсон бэ? Тэр талаар бол би тантай л адилхан мэдээлэлтэй. Тэр олон нийтээс авсан мэдээлэл байгаа. Харин нэгэнтээ тийм ярьж байгаа бол ер нь одоо жишээлбэл ийм нэг бас баримт гарч ирж байгаа. Нийслэлийн прокурор ирсэн. Хувь нийлүүлэгчийн гэрээ тийм үү? Хувь нийлүүлэгчийн гэрээг гэмт хэргийн шинжтэй байж болцсошгүй гэд 2020 оны 3 сарын 5-нд эрүүгийн тусгай хуулийн 22-ийн 1 зааснаар эрүүгийн хэрэг үүссэн байл. Нэгсэнтэй энэ зээлийг зохицуулж байгаа. Энэ одоо засаглалын асуудлыг бүгдийг зохицуулж байгаа. Тэр нууц даах авагдсан байсан. Олон нийт нэг сайн мэдэж амжаагүй. Энэ хувь нийлэгчдийн гэрээ өөрөө гэмт хэргийн шинжтэй байж болцсошгүй гэж нийслэлийн прокуророос үзээд эрүүгийн гэмт хэргийн хавц дэрэг нээж бүртгэсэн баг. 2020 оны 3 сарын 5 жилийн өмнө. За тэгээ буцаад 2 жилийн дараа хүн хилцэх хугацаа дууссан байна гэдэг агуулгаар шийдвэрлэж хаасан баг. Тэгэхээр яг хуу эндээс ер нь хувь нийлүүлэгчдийн гэрээгээр юу зохицуулдаг юм? Одоо бидний хувьд бол хөрөнгө оруулалтын гэрээгээр л бүгдийг зохицуулдаг гэж үздэг. Үгүй харин тийм ингээд буруу ойлгоо яваад байгаа. Хөрөнгө оруулалтын гэрээгээр бол тэр татврын зохицуулалт татврын одоо тэр тогтворжуулалт 34% гэх мэтчлэн ерөнхий агуулгад.
санхүүжилт байна, зээлийн хүү байна. Одоо төлөөлөн удирдах зөвлөл буюу тэр том засаглалын асуудлууд байна те. Одоо хувьцаа эзэмшигчийн хурал одоо төлөөлөн удирдах зөвлөл гэж юу юм те. Тузын гишүүд яах ямар эрх үүрэгтэй байх юм те. Энэ бүх одоо нэгсэнтэй маш чухал зохицуулт бүгдээрээ хувийн нөлөөлөгчийн гэрээгээр явсан байхгүй. Хувийн нөлөөлөгчийн гэрээгээр зохицуулсан. Тэгсэн чинь энэ гэрээг гэмтэргийн шинжтэй байж болцсошгүй гэдэг эрүүгийн хэрэг хүртэл үүсчихсэн ийм түүхтэй мэн. Энийг бол би жишээлбэл мэдээгүй байсан. Тэг шинээр болж мэдсэн. Гэх мэтчлэн асуудлуудыг бид нэр бас сонсгол дээр ингэж нэгсэнтэй гаргаж ирэх ёстой болж таарж байгаа юм л та. Тэгээд энэ гэрээ өөрөө хүчин төгөлдөр юм уугүй гэл олон асуултууд эндээс одоо ургаж харна гэсэн үг байхгүй. Өнгөрсөн 5 дугаар сард энэ оны 25 оны Монгол Улсын засгийн газар Rio Tinto-г авилгатай холбоотой гэж үзээд Английн шүүхэд өгсөн. Тэгээ сая ялагдсан байлаа л дээ. Монголын талын хуульчид муу ажилласан гэсэн үг үү? Тэр арбитртэй холбоотой асуудлууд бол манай хүрээ хязгаарт бол шүүхгүй. Шүүхэд. Тийм харин тэгэхээр орохгүй. Тэгэхээр бид нар арбитртэй холбоотой явж байгаа асуудлуудад оролцохгүй. Энэ манай хүрээ хязгаар биш. Сонсголоор таач байх уу? Одоо танай хянан шалгахаар олон хүмүүсийг 11 гишүүн байгаа шүү дээ. Олон хүмүүсийг дуудсан байсан л да. Экс ерөнхий сайд 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээг хийж байсан Санжийн Баяргой, Сайхан Бэлэг, Баяр цогт, Зоригт гэд эдгээр хүмүүс ирэх үү? Ирэхгүй бол яах вэ? За бид нэр 2006-аас 25 оны хооронд тийм барин чинь 20 жилийн туршид энэ болсон бүх үйл процесс дээр тийм одоо нэмэлт нотлох баримт цуглуулах хүрээнд одоо шинжээчдийн өөрсдийнхэн дүгнэлтээр 300 гаруй гэрчийг бол дуудсан байгаа. За тэгээд тэр дотор бол таны хэлсэн бүх хүмүүс бол орж байгаа. 3 үе үе ерөнхий сайд, 7 одоо 3 ерөнхийлөгч, 7 ерөнхий сайд, 25 засгийн газрын гишүүд, 40 гаруй улсын хурлын гишүүд, за төрийн байгууллагуудаас за ингээд нийтдээ ингээд 300 гаруй хүмүүс. За ирэхгүй нь бол энэ улсын хурлын хэн шалгах тухай хуулиар зохицуулагдсан байдаг. Гэрчээр дуудагдсан бол хянан шалгах түр орны сонсголд ирж үнэн зөв мэдээллийг өгөх үүрэгтэй, хуулийн үүрэгтэй. За хүндэтгэн үзэх шалтгаангүйгээр зориудаар ирэхгүй бол өөрөө хууль бус гэсэн үг. Хууль зөрчнө гэсэн үг. Хуулийн хариуцлагатай. Мөн худал мэдээлэл өгөх юм бол бүр эрүүгийн хариуцлагатай. Тэгэхээр энэ хуулийн зохицуултыг бол улсын хурлын хянан шалгах тухай хууль дээр бол маш дэглэрэнгүй зохицуултыг тусгаж өгсөн байдаг. Тэгэхээр энийг бас одоо сонсголыг бас тэгж хараад юм л да. Хин нэг цоллох гэж бид нар сонсгол хийгээгүй шүү дээ. Бид нар ард түмнийг мэдэх хэрэгээр хангаж байгаа. Тэ. Хин нэгний захиалгаар хин нэгнийг цоллох гэж хин нэгнийг сайшаах гэж тэ. Энэ сонсголыг ерөөсөө хийхгүй байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бид нар шийдэл гаргах гал үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр гэрчээр дуудагдсан бол яг өөрөө ирээд өөрийн биеэр ирээд одоо нэмэлт нотлох баримтын хүрээнд өөрийнхөө өнцгөөс бүрэн гүйцэд мэдээлэлээ ард түмнийхээ өмнө өгөөч л гэж шин сэтгэлээсээ хянан шалгах төрөний гишүүд үсэж байгаа. Ингэснээрээ буцаад бид нар оюу толгой дээр те Монгол улсын үрэг хөөжийг дээшлүүлж тэр эрх ашиг хангах шийдвэр гаргах гэдэг те одоо хүн болгон өөрөө оролцоотой хүн болгон өөрөө энэ дээр үүрэгтэй хариуцлагатай хандаасаа л гэж шин сэтгэлээсээ үсэж байгаа. Бас ард түмний дунд байгаа маш олон эргэлзээг бас энэ хянан одоо өөрсдөө ирээд гэрчээр асуултыг хариулаад тийм үү одоо эргэлзээг нь тайлах юм чинь маш том боломж шүү дээ. Тэгэхээр гэрчүүдийг энэ хянан шалгах төрөний сонсголдоо идэвхтэй бас оролцоосоо л гэж үзэж байгаа. Одоо оюу толгойн олон асуудлуудыг ярихаар хөрөнгө оруулалтын гэрээн дээр очиж гацдаг л да. Хөрөнгө оруулалтын гэрээг зурсан экс ерөнхий сайд Санжийн Баяргой Америк дахь хавууснуудын асуудал юу нь юу болсон бэ? Их усруудыг нь тодруулсан уу? Эсвэл танаа намынхаа мартчихсан уу? Энэ дээр ерөөсө нам ярмааргүй. Энэ намтай ерөөсө холбоогүй. Жишээлбэл одоо бид нар энэ дээр гэрч болгон дээр те ингэж сүүлийн 16 жил танаа нам засагласан болохоор нам албан тушаалтангууд дээр хандж яхад бол бид нар тэр нь Монгол ардын намын дарга байсан уу те эсвэл ардчлал нам тэр ерөөсө хамаарахгүй. Бид нар яг хамаарах бүх хүмүүсийг нь дуудсан те тэр ерөөсө намаас өнцгөөс ерөөсө харж болохгүй гэсэн үг. За тэгээд одоо баяр за тухайн үед ерөнхий сайд байхдаа те одоо хоёулгог гэрээг одоо үзэглэхтэй одоо нэгсэндөө тэр хөрөнгө оруулалтын гэрээг зурхтай одоо ерөнхий сайд байсан. Тэгэхээр тэр хүн бол одоо гол хүний нэг штэ. Тэгэхээр өөрөө ирж тэр асуудлаа тухайн үедээ юу болсон улсын хурлын тогтоолыг хэрхэн хэрэгжүүлсэн те. Ямар асуудлууд үүссэн тэрийг бүгдийн ирж уулна ярих үүрэгтэй. Нэгэнтээ ерөнхий сайд байгаад те одоо хариуцлага хүлээгээд одоо тэр асуудлыг шийдсэн бол бас ард түмнийхээ өмнөрөө тайлгнах хэрэгтэй. Хянан шалгах төр раундын одоо гишүүдийн асуултанд ирээд хариулчих хэрэгтэй. За
Тэр Монголын засгийн газар оюутлогыг Rio Tinto-г авилгын асуудалтай байж магадгүй гэж Английн шүүхэд өгж байгаа нэг асуудал нь бас энэ Америкт хавснуудын асуудал байх гэж бодож байна л та. За яг тэгэхээр ер нь оюу толгойтой холбоотойгоор өнөөдөр хүртэл шийдвэрлэгдсэн янз бүрийн хэрэгүүд бас байгаа. Тэгэхээр тэр ч гэсэн би яг бидний хүрээ газарт бас орж байгаа. Тэгэхээр илүү бас дэлгэрэнгүй мэдээлэл бол одоо энэ сонсголын үеэр одоо олон нийтэд бас хүрэх ёстой. Энэ хавсны асуудлыг одоо бол ярьж болохгүй юу? Илүү дэлгэрэнгүй шинжээчийн дүгнэлтээр сонсох хэрэгтэй гэж бодож байна. За, татварын арбитрийн маргаан бас шийдэгдээгүй. Бас орохгүй гэсэн. Арбитр, Лондонгийн арбитр дээр л явж байгаа. Бас танаа хүрээ. Лондонгийн арбитр дээр бол татварын маргаан бас олон жил одоо ингэ явж штэ. Тэгэхээр сая 9 сард лөө Rio Tinto компаниас оролцсон Эвлэрия гэдэг санал тавьсан. Санал тавьсан Монголын зөвшөөрөгөө арбитр дээр одоо хуулиараа зөвшөөрч болохгүй юм байна лээ. Тэгэхээр тэр маргаан эцэлэгтэйгүү гэж ойлгож байгаа. Гэхдээ энэ дээр бас нэг зүйл. Татварын маргаан гэж бид нэр маш их ярьдаг шүү дээ. Тэгэхээр бид нар дандаа мөнгөнд дүнгийдийг харах хэрэгтэй. Татварын маргаан нийтдээ хэдэн доллар, зээлийн хүү хэдэн доллар хэмнэх гэдэг байгаа тийм. За менежментийн төлбөр хэдэн доллар хэмнэх гэдэг. Мөнгөнд дүнгээр нарах юм бол өтөр шиг ялгаатай зүйл байгаа шүү. Тэгэхээр хамаг анхаарлыг нь аваачаад зөвхөн одоо нэг 300 сая төлбөр гэдэг дээр асуудал дээр тийм төвлөрүүлчихэд ардуур нь хэдэн тэрбумын асуудал нь чимээгүй эсвэл ингээд тийм нууцын тамхатаа үлдчихвээ. Тэгэхээр ерөөсөө энэ дээр бид нэр маш хэрсүү байх хэрэгтэй. Дандаа хэдэн тэрбум долларын ямар үр дагавартай зөвлөд хамгийн түрүүнд тавигдах хэрэгтэй бай тээ. Хамгийн түрүүнд анхаарал нь төвд байх хэрэгтэй бай. Тэгэхээр тэр бол онтрогийн асуудал, зээлийн хүүгийн асуудал бол мөнгөнд өнгө урсгалаараа хамгийн өндөр ач холбогдолтой Монголын талд Монголын үгүйжид хамгийн нөлөө бүхий хоёр зүйл байхгүй. Тийм учраас энэ хоёр асуудлыг бас одоо банкирийн хувьд сонгосон үндэслэл нь. Дээрээс нь цаг хугацааны хувьд цаг хугацааны хайжд орцсон яг 25 онд зайлшгүй шийдэх ёстой одоо үеийн таарад байгаа л да. Тэгээ бас нэг зүйлийг хэлээ танд. 25 он яагаад ийм онцлог жилээ? Тэ? Яагаад 25 онд гэж. Хоёлоо 25 онд гарч ирж штэ. Гэхдээ одоо энэ чинь нөө зээлийн хүүг бууруулах 7 жилийн циклийн хамгийн сүүлийн жил штэ. За яг нэгдүгээрт. Хоёрдугаарт бас яг онтрэ руу одоо тулчаад байгаа жил чинь 25 онд бас яг таарад байгаа байхгүй. Нэг төр. 3-т 2 шалтгаан. За 3-дугаарт оюу толгой төслийн далдуурхан оюу толгой одоо шилжилт хийж байгаа. Бүр компанийн хувьд томоохон бүтээн байгуулалтын компани байснаа одоо бүтээн байгуулалтанд 25 он дуусаад 25 оноос эхлээд тогтвортой олборлагч компани болж хувирж байгаа. Ийм шилжилтийн яг шатанд 25 он тохиож байгаа. За 25 ашиглалтанд орж эхэлсэн борлуулалтын оргил үе эхэлсэн гэсэн үг. Яг зөв. Борлуулалтын орлого нь 25 оноос эхлээд одоо ерөөс огцом өсөх. Нэгсэндээ өрмөө авах жил 25 оноос эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр Монгол улсын талаас одоо хилцээрийн тактик талаас харах юм бол 25 он бол одоо бас яг хилцээрт те ороод асуудлаа зайлшгүй шийдэх ёстой яг тийм он цаг мөн үү? Яг мөн бохгүй юу? Тэгвэл та одоо энэ борлуулалтын оргил үеийн тоог хэлээж 24 онтой харьцуулахад 25 оны эхний хагаст оюу толгой компани хэдэн долларын хэдэн долларын хүдэр борлуулсан бэ? За 25 оны одоо хүлэгдэж буг үзтэл те. Одоо 25 оны одоо бүтэн дүнгээр яриа л та те. Бүтэн дүнгээр 25 оны бүтэн дүнгээр бол одоо борлуулалтны 4.2 тэрбум долларын орлоготой болж байгаа. Тэгэхээр 24 онтой харьцуулах юм бол баг 2 дахин өсөж байгаа юм хэлбэр л орж байгаа юм. Тэгэхээр 25 оноос цаашаага дандаа 4 тэрбумаас давсан одоо борлуулалтын орлоготой он жилүүд ингээд гарч ирж байгаа. Тэгэхээр ер нь бол оюу толгой төсөл илүү ашигтай тэгээ мөнгө урсгалаараа эрг үе шат руугаа ингээд орж байгаа. За яг энэ үед амжиж хилцээрэл эцлэж авах нь бол одоо Монгол улсын талаас бол тэгээ хамгийн тийм бүх юмд бүрдсэн цаг хугацаа байна. Альва нэг хилцэл явах гэсэн. Оргил үе гэж тий. Одоо ингээд зээлийн хүүг ярилцах чинь. Яг цаг нь болсон л гэсэн үг байхгүй юу? Цаг нь болсон олон талын бүрдэл нь ингээд хангагдсан энэ он цаг таарч байна. Энэ он цагийг одоо тий яг ашиглах ёстой үе бол одоо байна. Тийм учраас улсыг парламент ч гэсэн хяначлалга төрөөр байгуулаад засгийн газар ч гэсэн хилцээр ороод Монгол улсын нэг эрх ашиг учраас бид нэр засгийн газартайгаа яг нэг эрх ашигн дээр дандаа хамт байна. Өнөөдөр нэг тий одоо ерөнхийдөө дээр хаяа нэг шүүмжлэж байгаа юм шиг явж магадгүй. Гэхдээ яг эцсийн мөчтөө бол Монгол улсын засгийн газар, парламент яг Монгол улсын эрх ашигтэр баттай хамтдаа зогсно. Олон юмны гацаа болоод байгаа анхны хөрөнгө оруулалтын гэрээг тэгвэл одоо өөрчилж чадах уу?
Яг уу бид нар илүү хувийн хэлэгчийн гэрээр хандж байгаа. Та ингээд бид нар хөрөнгө оруулалтын гэрэл байдаг болохоор зээлийн хүүг өөрчлөх тэр хугацаа эдгээр чинь хөрөнгө оруулагчдын гэрэн дээр байхгүй шүү дээ. Хувийн хэлэгчдийн гэрэн дээр гол асуудал хувийн хэлэгчдийн гэрээг өөрчилж чадах уу? Өөрчлөх ёстой гэж бодож байна. Тэгэхээр одоо ахаал хэлцээрийн ширээнд суух нь шүү дээ, тэ? Ер нь ийм байгаа юм л та. 30 жил нэг гэрээ хийчээд огт өөрчлөлтгүй улс Монголоос өөр байхгүй байх шүү. Бид нар болохоор гадаадын хөрөнгө оруулагчтай нэг хийчээд гадаадын хөрөнгө оруулагчтай үргээх гээд байна. Ахаа том төслүүд дээр гадны хөрөнгө оруулагчид ирж болохгүй шүү дээ. Нэгэнт гэрээ зурчаад ахаал гэрээгээ сөхөөл яриад зүйл залтаасаа буцна гэж юу байдаг юм бэ гэдэг. Олон улсын кейс дээр яадаг. Олон улсын зарчим биш шүү. Би нэг жишээ хэлье л та. Манай Оксфордын багш хэлж ирсэн. Английн багштай. Англи чинь өөрөө маш их газрын тостой шүү дээ. Нөгөө яг Норвегтэй хил залгаа зүгээс маш их газрын тос олборлдог. Тэгээд газрын тосоо гадаадын томоохон компаниуд ирээд олборлоод тэд нартэй хийсэн гэрээгээ за 50 одоо юу лээ 25 жилийн туршид бол 50 удаа нөхцөл өөрчилсөн л гэдэг шүү дээ. Тэгэхээр эн чинь ягаад гэх юм бол зах зээл өөрчлөгдөн одоо бүх төсөл өөрчлөгдөн янз бүрийн асуудал гарна шүү дээ. Тэгэхээр тэр болгонд одоо харилцан ашигтай одоо илүү ингээд хөрөх чадвартай болно байх хэрэгтэй байхгүй. Энэ өөр олон улсын зарчим болохоос биш. Олон улсад нэг гэрээ хийчээ тэрийгэ яс дагдаг 30 жил явдаг гэрээ гэж бий л дуулаагүй юм байна. Энэ олон улсын зарчим гэж яриад үгүй шүү. Олон улсын зарчим бол харилцан ашигтай хамтын ажиллагаагаа боломжтой үедээ хамтдаа харилцан ашигтайгаа өөрчлөөд идэл жишээ байдаг шүү. Надад чинь бол илүү энэ хөрөнгө оруулалтын гэрээг өөрчлөхгүй тулд гаргаж ирсэн жишээг үгүүлвэл гэж бодчих. Тэгэхээр манай засгийн газарт гэх юм бол төрд энэ олон мэдээллүүдийг үнэн бодит хэсгийг мэдхийн тулд нууцаас нь гаргах ёстой нэг юм ажил бас зайлшгүй тулгарч байгаа юм байна шүү дээ. Ер нь бол ганцхан оюу толгой хэлдэггүй шүү дээ. Тэр ер нь одоо юуг нууцд авахгүйгаа одоо хуулиар одоо илүү ойлгомжтой болох хэрэгтэй байна. За байгууллагын нууцын тухай хууль гэж бүр 94 онд батлагдсан нэг хууль. Одоо хүртэл үйлчлэл яваад байгаа байхгүй. Тэр хуулиар энэ оюу толгой өөрийнхөө мэдээллийг байгууллагын нууцд хамааруулдаг. Тэгээд тэдний зөвшөөрлөгөөр гарахгүй. За тэгээд төрийн болон албаны нууцын тухай хууль гэдэг. Сая засгийн газар тэр нууцын тухай хуулийг сайжруулна гэж ярьж лээ л да. Тэгэхээр энийг бол ер нь сайжруулж энэ нууцын тамгыг буруу аргаар ашигладгийг таслан зогсоохгүй бол одоо ард түмний мэдгэрх одоо нууц зөрчигдсөөр энэний ард нь асар том эсвэлтгүү хохирол алдагдал одоо байсаар байх болох юм байл. Энэний тод жишээ бол ойлгох гэж. За сүүлийн асуулт. Та түрүү ярилцлагын дундуур маш олон удаа хэллээ. Үе үеийн засгийн газар их хурал дээр одоо ажлын хэсэг гардаг. Тэгээ ажлын хэсэг ингээд яасна мэдэгдэхгүй үр дүнд хүрээгүй. Өмнөх 7 жилийн цикл зээлийн хүү бууруулж чадаагүй. Одоо ингээд ийм хилцлийг үр дүнтэй болгож чадаагүй. Эсвэл зарим ажлыг эсвэлтгүйгээр ингээ хугацаа авсан байна л да. Энэ бүхэн улс төрчид оюу толгоогоос ямар нэгэн байдлаар ханган нийлүүлдэг ч гэдэг юм уу авилгатай холбоотой байна уу? Тэднийг одоо яг л ард түмнийх өмнө өөрсдөө ирээд ярих хэрэгтэй. Тэн дээр чинь баримт байхгүй шүү дээ. Тийм авилгатай холбоотой баримт байхгүй юу? Тийм шууд улаан цам авилга гэсэн баримт бол байхгүй. Тэр хүмүүс өөрсдөө гэрчээр ирээд ардын өмнө бид хянашлагч албан тушаалынхаа давуу талыг ашиглаж оюу толгой руу ханган нийлүүлдэг ч гэдэг юм уу? Одоо ханган нийлүүлэлтэр бол бид нар хүрээ хязгаарт бол ороогүй. Гэхдээ одоо яг тийм жишээлбэл асуултын тэмдэг биднэрт байна уу гэвэл байна. Тэгэхээр тэрийг одоо бид нар гэрчээр зовддог хүмүүс өөрсдөө ирээд яг таны хэлж байгаа асуултанд хариулах хэрэгтэй. Жишээ нь оюу толгой компани төлөөлөн удирдах зөвлөлийн Монголын талын 3 гишүүний нэг Эрдэнэс Монгол компанины дараагаар ажиллаж исэн хүн Rio Tinto компани санаачилсан цэцэрлэгт хүрээлэнг барьсан гэсэн мэдээлэл бас байсан л да. Үнэн үү? Тэр мэдээлэл бол бидний хүрээ хязгаараас бол гарч ирээгүй. Иймэрхүү олон мэдээлэлүүд байгаа. Тэгэхээр одоо бид нэр авч чадаагүй тэр мэдээлэлээ сонсгол дээрээс гэрчээс асууна гэсэн үг байхгүй. Тэгэхээр сонсголоос тэр ард түмэн энэ сонсголын онцлог юу гэхээр та битээр ярьж байгаа юм шиг хоёулахна ярихгүй шүү дээ. Нээлттэй ард түмний өмнө үндэсний хэлээр шууд дамжуулагдж байгаа үед одоо хариулах хэрэгтэй болно. Тэгээд тэр нэмэлт мэдээллүүдээ тэр хүмүүс өөрсдөө ирээд ард түмнийхөө бодитоор үннээр нь ярих хэрэгтэй. За баярлалаа. Бидэнд цаг гаргаж нээлттэй ярилцсан танд баярлалаа. За үеийн их хуралд улсын хурлын гишүүд дунд оюу толгой гэдэг энэ том төслийг шүүмжилж попорч оноо авах гэсэн гишүүд гарч ирдэг л дээ. Тэгэл чимээгүй болчдөг. Одоо яагаад чимээгүй болчдгийг худалдагдчих юм уу гэдэг хардлага үлдээдэл өнгөрдөг. Таныг бас худалдагдахгүй байгаарэ гэж сануулад өнөөдрийнхөө ярилцлагыг дуусгая. Тэрүүндээ бас санаа зовхгүй. Баярлалаа.
За баярлалаа. Хувийн санхүүгээ тэлэх хүсэл төрсөн юм шүү ээ. Хүлээх хэрэггүй. Хүснээ ав. Netpaid хувааж төлөх боломж бий. Ганцхан л товш. Гайх хэрэггүй. Хүссэн бараагаа худалдаж ав. Одоо харин хүслээ бод. Дижитал зээлийг цөөн алхмаа. Netpaid боломж бий.